хүүхэдтэй вэ гэл. Тий. За яг хүн охинтой хүмүүс бол нэг тоодгүй. За аль нь ч яг хөө гэтээ мэдчихье. Яг нөгөө андшгүй байдаг. Зарим хүмүүс чинь тэгэл орж ирээл хүүсийг асуугаад идэх байхгүй. За ямар хүүстэй вэ? Хүүс нь харагдах уу гэл. За тэгэхээр тэгэл за ер нь нэг хүүсний л олон хүүхдтэй юм байна даа. За сайн байцгаана. Өнөөдөр подкастыг үзэж байгаа та бүхэнтэй энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд манай үнэн ч үзэгч одоо дийлийнх нь эмэгтэйчүүд байдаг. Тэгээд сүүлийн үед байхаа манай ирчүүд манаас үзэж байгаа юм байлээ. Эрүүл мэндийн анхаарч байгаа та бүхэндээ маш сайхан талархаж байна. Өнөөдөр бид хүмүүс эмэгтэйчүүд рүүгээ илүү чиглэсэн бас их чухал сэдвийг барьж ярих гэж байна. Тэгээд энэ сэдв бол эрэгтэй хүн надад танд за танаа гэргий за ирээдүйд бас мэдээж хүн үр хөвгтөө эрүүл сарвал одоо төрүүлэх гэдэг энэ зорилготой байдаг бүх хүмүүс зориулсан юм гоё дугаарыг бид өнөөдөр хийх гэж байна. Тэгээ өнөөдрийн дугаарт бол бид нар ерөнхийдөө жирэмсний хяналттай холбоотой тэр одоо ярианы талаар та бүхний бас эмчээс асуух гад асууж чадаагүй эсвэл асуусан ч зарим ойлголтоо дутуу авцсан байгаа тэр мэдээллүүдийг их гоё эмх цэгцтэй дараалтаагаар танаа эхнэр болон эсвэл та жирэмсэн болоод жирэмсний хяналтандаа очоод за мөн одоо тэр эход харуулдаг ч гэдэг юм уу энэ одоо зүйлүүд дээр юу гэлөө анхаарах юм. За энэ ямар ач холбогдолтой юм бэ? Танаа хүүхэд за ураг маань одоо эрүүл одоо тэр боожоод төрөх хүртэлгийн хугацааны үед бол бид нар юу гэлөө анхаарах ёстой юм бэ гэдэг талаар өнөөдөр ярилцсан. За өнөөдөр бид бүхний урилгыг хүлээж авч зочин амарт маань ирсэн одоо эмч маань бол за GB Med их ураг за эмэгтэйчүүдийн эмнэлгийн одоо эмэгтэйчүүдийн эмч Тэмүүж эмч хүрэлцэн ирсэн байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За өдрийн мэнд хүргэе. Эрүүл мэндийн боловсрол одоо олгож байгаа бас том ажилт маань хувь нэмэр оруулж цаг зав зарцуулж байгаа хувьд бол бий болгон за манай энэ одоо дагагч үзэгчд маань дэх өмнөөс маш сайхан талархалтай байна. Тэгээ таны хувьд бол маш их баярлалаа. Хоёулаа өнөөдөр бас их гоё сэдвийн талаар эмэгтэйчүүдтэй их одоо анхаарал хандуулах тэр сэдвийн талаар хоёулаа маш гоё энгийн үг хэллэг хэрэглээд одоо мэдээлэл өгч гэж бодож байна. За тийм. Бид бүхний энэ эрүүл мэндийн боловсрол танд үн төлбөргүй мэдээж цаг алдалгүй хүрсээр байгаа. Тэгээд мэдээж ивент тэтгэж байгууллагуудын тусламжтайгаар хүрж байгаа гэдгийг дахин бас дуулгая. Тэгээд мэдээж Mongolian Camel энгэний хормог ус өнөөдөр бас хамтарч ажиллаж байна. За Crystal Skin хамтарч ажиллаж байна. За мөн одоо бид бүхний мэдих халгаа брэнд одоо хамтарч ажиллаж байна. Их урт хугацаанд бид нартай хамтарч ажиллаж байгаа энэ брэндүүд болон за өнөөдөр бас энэ Герман одоо юм эрдэс нөхөхийн ус дөрвөн төрөл байгаа. Тэгээ бид нартай өнөөдөр хамтарч ажиллаж байна. Бүгдэнд нь талархъя. За тэгээд яг одоо энэ хоёулынхны энэ яриаг ингээд жирэмсний хяналттай холбоотой за ургийн эхотой холбоотой энэ мэдээллийг яриад эхлэхээр ээжүүдийн толгойд нэг одоо бодол бууж байгаа. Тэр бодлоор хоёулаа өнөөдөр яриагаа эхлүүлэе гэж би бодож байна. Тэгэхээр хянуулаад яваад байсан. Тэгсэн чинь нэг мэдсэн чинь ураг амьгүй болчихжээ. За ураг өсөлтгүй болчихжээ. За ингээл нэг юм тэр л мэдээж бас харамсалтай л та тий. Ингээл тээж байгаа л одоо ингээл амьгүй болчлоо гэдэг чинь гэр бүлийн хэмжээнд амар том одоо тийм сэтгэл зүйн хувьд бол их хэцүү. Ялангуяа ээж хүнд их хүнд бол их хэцүү мэдээлэлтэй. Тэгэхээр энэ одоо амьгүй болоод байгаа өсөлтгүй болоод байгаа энэ зүйл яг юунаас шалтгаалаад байна? Тан дээр одоо очиж үзүүлж байгаа ургийн эхоогоо ингэж одоо харуулдаг энэ хүмүүсийн хувьд энэ өсөлтгүй болоод байгаа энэ шалтгааныг та яг юу гэж харж байна? За өсөлтгүй жирэмслэл гэдэг нь бол одоо ургийн хоёр янзаар ерөнхийдөө хөвчлэн үүсдэг. За эхнийх нь бол яг одоо нөгөө эхлээл нөгөө зүрхний цохилт орж ирээд хэвэн явж байгаад одоо нөгөө зүрхний цохилт нь байхгүй болохыг л одоо өсөлтгүй амьгүй гэж нэрлэдэг байгаа. За хоёр дахь нь гэх юм бол эхнээсээ ерөөсөө нөгөө үр хөврөл үүсэхгүй гэсэн үг. Нөгөө ургийн цэврэн маань харагдаад идэг, өсөд яваад идэг, дотор нөгөө үр хөврөл үүсэхгүй. Тэгээд нэг юм хоёр хэлбэрээр тохиолдод байгаа. За тэр үр хөврөл үүсгүй байгааг нь ихэвчлэн тэр нөгөө хоромсоом юм гихтэй одоо нөгөө эхнээсээ үр тогтохдоо одоо цаанаас ямар нэг өөрчлөлттэй холбоотой гэж үздэг. За тэгээд нэршлийн хувьд болохоор яг нөгөө эхний 3 сар дотор болохоор ер нь нөгөө өсөлтгүй жирэмслэлт гэж нэрлээд за 3 сараас одоо нөгөө дээш цаа 5 сар мараас дээш болохоор нөгөө амьгүй төрөлт гэж нэрлээд байгаа. Тийм. Тэгэхээр яг хамгийн их одоо тохиолддог нь бол эхний 3 сар дотор ерөөхдөө нэг 80-90% ч юм уу нөгөө ураг аяндаа өөрөө өсөлт нөгөө зүрхний цохилтон зогсох тийм ээ. За 3 сараас дээш болоод ирэхээр ерөнхийдөө нөгөө юу нөлөөлсөн бэ гэдэг тийм юмуд нөгөө яригддаг. Одоо нөгөө хамгийн илбэг тохиолдог юм гээд нөгөө ургийн одоо нөгөө халдвар нөгөө тоорчийн халдвар байна. За нөгөө ээжийн талаас гэвэл одоо нөгөө даралт ихсэлт, хавагналт
одоо ямар нэг одоо эргэтэн тогтолцооны нэг архаг өвчин байна уугүй юу ч гэдэг юм уу. Тэднэртэй ерөнхийдөө холбож тайлбарладаг. Сүүлийн үед болохоор яг ер нь нэг сэтгэл зүйн те орчны нөлөө яригдчих шиг байна. Одоо нөгөө агаарын бохирдол те орчин одоо утаатоос шороо ч гэдэг юм уу. За тэгээд бас нөгөө хоол ундны хэрэгцээ. Одоо яг нөгөө хангалттай одоо нөгөө шимт хичээлтэй хоол унд хэрэгжилж гэнэ үгүй юу те. Одоо олон нэр төрлийн ч гэдэг юм уу. Тэр мөрөнтэй юм жоохон холбож тайлбарлаад. Тэгээд ер нь нэг 5 сараас дээш болоод ер нь нэг уураг амьгүй болчих хэцүү ер нь. Одоо нэг ээжүүд болохоор нэг хөдөлгөөн мэддэггүй байна. Одоо 1 хоног 2 хоног мэдгдсэнгүй гэдээ ороод ирдэг. Тэгэхээр л үзгэж явах хэцүү байдаг ер нь. Тэрэл эвгүй л. Тий одоо тэгээд одоо чинь яаж юу гэж хэлэх үү те. Одоо тэгэл ямар нэг аргаар тэгэл хэлнэ л гэсэн үг л те. Тэр одоо мэдээж тэр хүнд хэлнэ тэр хүнд ч амар хүн дээр одоо яаж авна шүү дээ. Ягаад гэхээр зарим хүмүүс бараг нэг юм уу 2 хоногийн өмнө яхад үзүүлээд зүрхний цохилт нь хэвэн байсан, ураг хэвэн хөдөлж байсан гэл. Тэгэл нэг маргааш юм уу нөгөөдөр нь хөдөлгөхгүй байна гэл ороод ирэхдээ ураг амьг болчихдог. Тэгэхээр яг хөө шалтгааны хувьд гэх юм бол хөвчлэн тэр одоо бол өрөвсөл халдвар та ер нь холбож тайлбарлаж байна. Тэгээд нөгөө одоо ээжийн талаас одоо тэр нөгөө хожуугийн хордлого үүсэх гэдэг байгаа шүү дээ. Нөгөө даралт ихсэх, хавгнах, нөгөө жин их байх, чихрийн шижин ч гэдэг юм уу. Эднэртэй ер нь холбож тайлбарлаад. Одоо та сая хэллээ шүү дээ. Одоо 5 сар хүртэл ингээд тээцэн те. Энд чинь хөдөлгөөн аль дээр ороод ирсэн. Энэ одоо хөвлөд ураг бүрлж байгаа гэдэг мэдээлэл ээжд өдөр болгон мэдэгдэж байгаа. Яг аавуудын хувьд бол хажуудлаас нь мэдээж хамт байгаагийн хувьд бол бас сэтгэл санаас хэцүүл санагдана л да яаж шуудсан. Тэгээд энэ та ер нь сүүлд ажиглаад байхад энэ хэдэн сарын хооронд илүү аюултай юм одоо амьгүй болох энэ зүйл байгаад байна. Ер нь хамгийн дээдэлтэй хэдэн сар хурж иж ер нь амьгүй болох энэ эрсдэл ер нь бас байсаар байх вэ гэдгийг бас мэдэж аваасаа гэж бодож байна. Ер нь жирэмсний туршилт эрсдэл бол бүхий л хугацаанд байна гэсэн үг. Одоо чинь зарим хүмүүс бол одоо төрөх явцдаа тий. Одоо чинь тэр нэг ихэс одоо нөгөө умаа үзүүн нэгдэггүй бас л төрөлт эхлэхгүй байхад ихэс хохорчих юм бол мэдээж ургийн тусан хангамж байхгүй болно. Тэгээд нөгөө ураг одоо амьгүй болох. Тий тэгэхээр нөгөө жирэмсний нөгөө хүмүүс болохоор яг ингэж ойлгоод байдаг юм байна лээ. Надаас их асуугаад байдаг юм. Одоо ингээ ихний 3 сараа өнгөрчүүл ер нь хэвэн үү гэж асуугаад байдаг. Яг тэгж л бодож байгаа ш тэр. Тий. Тэгэхээр нөгөө ягаад тэгэхээр ихний 3 сар дотор нөгөө хамгийн өсөлтгүй жирэмслэлт гээл одоо юмч болгоно л тий. Одоо хүмүүс л яриад байдаг штэ. Тэгээд ихэнхдээ тохиолддог учраас тэгж ойлгоод байгаа шүү. Гэтэл сүүлийн үед болохоор ер нь тэгэл хугацаа хамаарахгүйгээр ер нь 4 сараас дээш. Одоо 3 сартай нөгөө ургийн нөгөө эрсдлийн үнэлгээ энтэн би яг хараад хэвэн байла. Одоо ч юм бол тэгэл хэвэн бол 5 сартай гэж үзчихдэг байхгүй. Гэтэл нөгөө за 3 сартай хэвэн байсан. За 2 сарын дараа үзүүлээрээ зовёроо ажиглаарэ гэж явуулцдаг. Гэтэл 5 сартай ороод ирэхээр нөгөө 4 сартай хугацаанд нөгөө амьгүй болсон бичдэг. Тийм. Тэгэхээр одоо сүүлд болохоор ер нь бол нэг сар болгон л ерөнхийдөө явахад харах ч юм уу. За өмнө нь одоо ингээд нэг ураг амьгүй болж исэн, өсөлтгүй болж исэн хүмүүсийг бол нэг сар болгон одоо ер нь явахад харуулаарай гэж зөвлөд байгаа. Дээрэс нь одоо ч нэг 5 сараас эхлээд юу нэг хвчлэн нөгөө хүмүүс чинь хөдөлгөөний мэдчихэж байгаа. Тэр нэг 4 сартай бол мэдгүй байх нь шүү дээ. Тэгэхээр нөгөө 4 сартай нэг заавал харахгүй бол ер нь болохгүй болчиход байгаа. Одоо сүүлийн нэг 2-3 жилд бол ер нь ургийн амьг болох тохиолдол ер нь маш их хэлбэг болчиход байна. Тэгээд нөгөө аудит бас амар хэцүү байдаг. Тийм тэгээд одоо нөгөө одоо өсөлтгүй болсон ч юм уу амьгүй болсон ч юм уу ингээл дараа нэрэл үзүүлээл те. За одоо ингээ хизээж ирэмсэн болох уу яах вэ гэл асуудаг. Тэгэхээр одоо нэгэд ярилцаад ингээ сууж хахаар манай нөхөрт ер нь жоохон хэцүү байна. Одоо хоёлаа ингээ дахиад одоо ингээ жирэмсэн болчвол дахиад одоо нөгөө амьгүй болчвол яах юм өсөлтгүй болчвол яах ингээд нөгөө эмэгтэй хүмүүс бол яах вэ те. Одоо ингээл дахиад одоо эмчилгээ юу хийж байгаа л жирэмслэгээ гэлдэг. Нөхөрт жоохон хэцүү юм шиг. Тэгэхээр бас нөгөө нэг гэр бүлэрээ нөгөө сэтгэл зүйн хувьд жоохон тийм хэцүү байдалд орчдөг. Тэгэл яг тийм хүмүүс чинь тэгэл ер нь бараг 14 хоног болгон шахуу ч юм уу 7 хоног болгон шахуу ч юм уу ирээл ирсэн. Үзүүлдэг. Төчтэй сэтгэл зүйд эрэгтэйчүүд маань харахад ингээл гүндүүгүү хийх юм шиг хэрнээ цаагаараа илүү бас тэнд гүн шаналаад ш. Дахиад ийм зүйл болчих үү гэдэг энэ юу байгаад энэ айдас байгаад ш. Тэгэхээр одоо жишээлбэл өмнө ингээд амьгүй болчлоо. Анхны хүүхд дээр хүн ингээд амьгүй болчлоо гэж бодъё. Гэтэл энэ дараагийн жирэмслийн үед одоо ахаад энэ давтагдах энэ байдал нь ер нь магадлал нэрээ өндөр үү ер нь
Эсвэл зүгээр үнэхээр сайн анхаарад үнэхээр сайн хяналттай явах юм бол энэ харьцангуй бас аюулгүй юу? Ер нь давтагдах эрсдэл ерөнхийдөө нэмэгдчихдэг. Одоо нөгөө 2 болон түүнээс дээш удаа ингээд өсөлтгүй болсон бол ер нь ингээд 3 дахь 4 дахь дээр ер нь тэгэл нөгөө 40%, 50% ч гэдэг юм уу нэмэгдээд идэг. Гол нь нэг юу нөлөөлсөн бэ гэдгээ ерөнхийдөө тодруулах шаардлагатай. Тэгээд нэг ойлгомжгүй зүйл нь гэвэл шинжилгээ өгөөд идэг юм илэрдэг. Одоо ингээл нөгөө тоорч PCR те. За тэгэл бүхэл бүтэн биеийн шинжилгээ өгдөг. Ямар нэг юм илэрдэг. Тэгэхээр нөгөө хүмүүс чинь бас ингээд шинжилгээ өгөөд юм илэрдэггүй юм байна. Гэт бас ойлгоод бас нэг тийм үзүүлээд тэгээд нөгөө үр дүнгүй юм байна гэж бас ойлгочдөг. Тэр нь жоохон хэцүү. Тэг яг зарим хүмүүс тэгээд өсөлтгүй болчоод дахиад жирэмсэн зарим сар марын дараа 2 сарын дараа болол ороод ирдэг. Яг тэгэл ихэвчлэн за нэг 60-70% ч юм уу цаашаа хэвэн тэгэл явчихдаг л та. Жирэмсний хяналтандаа бас тогтмол цаг хугацаанд хамрагдахгүй хүмүүс гэж байна л та тий. Тэгэхээр жирэмсний хяналтанд тогтмол хамрагдаад за ургийн хоондоо ингээд үзүүлээд ингээд яваад их энэ юу н ач холбогдол нь юу н юунд илүү чухал юм бэ? Одоо ингээд хараад байхаар би бас өрхийн эмнэлэгт ажиллаж байсан л та. Тэгээд тогтмол ингэж хяналтандаа ирдэггүй бүр ингээд алгуулчдаг хүмүүсийн араас ингээд манай эмчнэр маань араас нь хүү яа гээл тэгэл энэ ч эндэгдлэх гэрчих юм бол тэр чи эргээд тэр айгүй хэцүү асуудал бүр тэр багийн ажиллагаа бас давхар яваад шүү дээ. Хүний төлөө бүхэл бүтэн нэг өрхийн эмнэлгийнх нь эмчнэр хяналтанд нь байдаг эмч нь өөрөө санаа зовоод дүүргийнхаа эмэгтэйчүүдийн эмч рүүгээ ингээд явуулах гэдэг ингээд энэ багийн ажиллагаа бас тэн дээр бас нэлээд тийм асуудалд ордог. Тэгвэл энэ хяналтанд ингээд байхгүй өөрөө ингээд огторгүй энэ хайнга ингээд яваад байх нь мэдээж олон эрсдэл хүчин зүйл байгаа. Та илүү ач холбогдлыг хэлж өгөөч. Ер нь хяналтанд ингээд тогтмол үзүүлээд явах нь илүү ач холбогдолтой бай гэдэг. Одоо л яг юу яаж байгаа. Эхний 3 сар дотор бол ер нь жирэмсний хяналтанд заавал орох хэрэгтэй гэж үзэж байгаа. Тийм. Тэгээд эхлээд хяналтанд орох ч бүхэл шинжилгээнүүд аав штэ. Тэндээсээ л эрсдэлтэй зүйл юу байна вэ? Мэдээж асуумж аавна, шинжилгээнүүд аавна. Тэгжээч өмнө өсөлтгүй болж исэн зулбчээс эрсдлээ илрүүлж хагаад тэгээд тэр хүн чинь цааш сар болго үзэх юм уу те хэвийн хяналтаар хянах юм уу гэдгээ эмчин гол үзэж шийддэг. Тэгэхгүй болохоор тэгээд эхний шинжилгээнүүдээ өгөөгүй бол тэр чи эрсдлийг үнэлж чадахгүй. Тэгэхээр тухайн хүн хожуу ороод ирэх юм бол тэр жирэмсний хожуугийн хордлого те даралт ихсэх, хавагнах, за чихрийн шижин. За эднэрээс ч болол хуулингийн эхний ярьсан тэр ураг амьгүй болох тэр эрсдлүүд үүсээд байгаа гэсэн. Даралт ихсэлт ч болохоор нэг юм эхний 1-2 сардаа ч юм уу бас заримдаа мэдэгддэг. Ихэнх хүмүүс ч жоохон стресс ядаргаанаас болоод толгой өвдөд те жоохон удаан суугаад компьютер утсан эднээс хүзүү өшөөд ингээл яваад байдаг. Гэтэл тэр чинь шинж тэмдэггүй мөртлөө даралт нь ихсээ яваад байдаг. Тэгээд тэр чинь гол нь тэр хяналтанд үзчихэж л илрүүлж байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр гол нь хожим гарах эрсдлээс л сэргийлэх зорилгоор заавал хяналтанд орох хэрэгтэй. За тэгээд тэр эмчийнхаа дуудсан цаг хугацаанд нь заавал үзүүлж явах хэрэгтэй гэсэн үг. Яг тэгвэл тэр тэнд байгаа эмчнэр чинь тэр жирэмсэн ээжийг өөрийг нь л те эрсдэл хүндрэлээс сэргийлэх. За мэдээж янз бүрийн өөрчлөлт байлаа гэхэд эрт хугацаанд нь эмчлэх, сэргийлэх зорилгоор л гол нь тэнд байгаад байгаа гэсэн үг. Одоо таны хувьд бас ургийн эхо хийдэг бас эмчийн хувьд бол би асуумаар байна л да. Ер нь би өөр эмчээс асууж үзээгүй юм байна. Ургийн эхо гэдэг энэ аппарат та бүхний хийгээд байгаа энэ бараг ажилбар гэж хэлж болно шүү дээ. Ажил дээр ингэж өдөр тутамдаа хийж байгаа энэ зүйл бид нар хэвлийн эхо гэж мэднэ те. Одоо манай үзэж байгаа хүмүүс эртэлрүүлэгт ороод хэвлийн эхо хийлэгдэг. Энэ хэвлийн эхо гэж бидний хамгийн ойрын мэдэх энээс арай илүү хор хохирлын ч гэдэг юм уу, баг байдаг юм уу, яг адилхан нь ер нь яг ямар тэнд механизмаар бид нар тэр ээжийн хэвлий дээр ингээд үзээд байгаа те. Энийг тавс тайлбарлаж өгч. Тийм. Хүмүүс их асуудаг юм. Эхонд олон үзүүлэх хортой юу гэл те. Эхо гэдэг нь болохоор дууны долгионоор өндөр давтамжтай дууны долгионыг л хүний биед нэвтрүүлээд тэрийг дүрс болгоод дэлгэцэн дээр хараад байгаа гэсэн үг. Тийм. Багжийн шинжилгээ гэсэн үг шүү дээ. Ер нь бол багжийн шинжилгээнээс ч эрентхэн компьютер хоёр чинь цацраг туяа ашигладаг. Тэгэхээр жирэмсэн үед бол эсрэг заалттай байдаг. Эхо бол ерөнхийдөө яг тийм сөрөг нөлөөч гэдэг юм уу тийм бол баг байхгүй.
Тэ одоо нэг хамгийн аюулгүй шинжилгээ л гэж үзээд байгаа. Гэхдээ нөгөө дээхон дээр чи нөгөө доплер гэл нөгөө өнгөт нөгөө урсгал эднэр харуулдаг ч юм уу тийм юмнууд бол байгаа. Гэхдээ нөгөө нэг механик бол нь одоо нөгөө тэр нөгөө юуны нөгөө дулааны индекс гэдэг байдаг. Тэднийг л гол нөгөө тэр чи дээхоны аппаратын дээр хараад яваад идэг байхгүй. Ягаад гэвэл нөгөө тэр индекс нь нэгээс ч юм уу тодорхой хэмжээнд дээшээ байж болохгүй. Яг үл энэ чинь нөгөө бас ингээд нөгөө хүний ярьсанд хүрэлцэж байгаа учраас дууны долгион ч өөрөө нөгөө бас л нөгөө EDC-г одоо үйлчлэлтэд оруулж идэг учраас хэд удаан бас гэж нэг үзэхгүй гэдэг. За дунджаар нэг 20-30 минут ч юм уу эхог бол үздэг. Ургийн эхог бол яг хөвчлэн нэг 10-20 минут орчим. Нөгөө жирэмсний хугацаанаас хамаарж байна. Нэгт хоёрт гэвэл нөгөө ургийн байрлал нөгөө тонус одоо нөгөө цаашаа буруу харчаад ч юм уу эсвэл зай бахтай байвал бас харж болохгүй. Тэгэхээр нэг жоох утах гэдэг. Яг сөрөг нөлөө бол ерөнхийдөө байхгүй л гэсэн үг. Гэхдээ таны ажил чинь бас их гой сонирхолтой юм те. Тэг чи мэдээж хүн хүүхдтэй болохыг хүсээд хүүхдтэй болоод хүүхдийнхээ царай зүсийг тань дээр л очиж харах гэдэг нь шүү дээ. Тэгэхээр одоо ингээл харж яхад ч гэдэг юм уу одоо нэг ихэр хүүхд мөхт ч гэдэг юм нэг ийм гой мэдээнүүдийг тухайн ээжд аавд нь хэлэхэд ер нь танд өөрт чи ямар гой мэдрэмж өгдөг ажлаасаа авдаг гой тийм мэдрэмж ер нь гой мэдрэмж өгдөг. Яг ер нь гой. Гэтэ нөгөө хамгийн ихний одоо эхэлж үзүүлж байгаа ямар одоо нөгөө сэтгэлдэлтэй байна. Тэргээр ерөнхийдөө ятдаг. Эхэнд орж ирж байгаа нэг жоох стресстэй ч юм уу одоо нэг жоохон тийм сэтгэл зовсон ч юм уу тиймэрхүү эхэлжүүл ер нь жоохон тэгэл тухайн өдөр тэрчгтэйдэг жоохон юу болчихдээ. Яг тэгвэл нөгөө тэр хүнд одоо нөгөө үзэгдэл зовир ихтэй за эсвэл одоо урагт ямар нэгэн асуудалтай байвал тэр чинь бас хэцүү шүү дээ эхний орж ирсэн хүн гоё нөгөө инээгээл нэг гоё харилцаа үүсгээл ингээл ярилцаал ингээ явчихаар ер нь гоё идэг. Ер нь ихэнтэй гайгүй Одоо эход бид хүүхдүүдэд ингээл харуулж санаа амарч байгаа. Одоо манай эхнэр эход харуулъя гэж ятгаал эход дээр очил үзүүлээл хүүхдийнхаа нүүр царай одоо тэгж ингэж одоо ийм хуруу байна гэл юмнуудыг хэлээл наашаа хартсан байна. Одоо уруулан тийм байна гэл ингээд баг царийг нь харахад баг хэний дүүрээс нь шууд л харагдаад идэг шүү дээ. Тэгвэл бидний одоо эход харуулгахдаа ургийн эход харуулгахдаа хамгийн чухал одоо нийт одоо тээж байгаа хугацаанд хамгийн чухал одоо бүр очиж чухалчилж үзүүлэх ёстой тийм одоо давтамж уюудын та хэлж өгөөч. Энэ үедээ илүү ургийн эхогоо харуулга нь ийм аш холбогдол байдаг юм аа. Яагаад гэвэл тэр хугацаануудыг тэгж хэлээд байгаа нь яг юутай холбоотой юм бэ гэдэг ч юм уу. Энэ мэдээллийг бас ээжүүд маань хяналтанд өгдөг нэ дүүрэг бол одоо эмэгтэйчүүдийн эмчнээс ингээл тухайн үед сонсоол заримдаа ч одоо ойлгохгүй заримдаа ингээл нэг юм маш олон хүн үзэж байгаа учраас тэр дунд ойлголтын зөрүү маш их үүсчиж магадгүй. Тэгээ хоёулаа ингээд энэ дээр тухтаа нэг гоё одоо гэртээ хүн тайван сууж хахад нь энэ мэдээллийг та хэлээд өгчөөл хүн шууд ойлгол авчих واخ. Жирэмсэн за хамгийн эхлээд ерөнхийдөө нөгөө эмэгтэй хүмүүс нөгөө сарын тэмдэг ирэхгүй одоо нэг за ирэх ёстой хугацаанаас нэг 7-10 хоногор хойшлчих юм бол хамгийн дөрөв жирэмсний тест үзээд за жирэмсний тест одоо 2 гарлаа гэх юм бол эход эхлээд харуулна гэсэн үг. За энийг яг хөвчлэн жирэмсэн тодорхойлох явах гэдэг байгаа. Одоо нөгөө умаа үндэд орж ирж гэнэ үү одоо ч бас нөгөө бас эрт үедээ хэцүү шүү дээ нөгөө маань гаднах эднэр болчих ч юм уу тийм эрсдэлтэй учраас тэгээд хамгийн ихний дээр жирэмсэн тодорхойлох явах гэдэг. За нэг 6-аас 11-7 хүртэлх хугацаа эхэлж байгаа. Энэ хугацаанд бол нөгөө үзнээрээ нэгт умаа үндэд нөгөө ургийн цэврүү маань орж ирсэн байна уу хэвийн байралтай байна уу хоёрт гэвэл нөгөө зүрхний цохилт маань хэвийн байна уу гэдгээ шалгадаг. Энэ нөгөө хамгийн ихний явах нь. За хоёр дахь явах нь гэх юм бол нөгөө 12-оос 13 хоногт одоо нөгөө бидний хэлдэг нөгөө энти явах гэдэг. 3 сартай явах. За тэр нь ямар ач холбогдолтой юм гэхээр за хугацааны хувьд бол нөгөө 12 хоногоос 13 хоног 6 өдрийн хооронд ерөнхийдөө үздэг. За нөгөө ургийн одоо нөгөө хүзүүн нарын зай хэмжээл нөгөө одоо хоромсоомын эмгэг одоо даавны эрсдлийг ерөнхийдөө үнэлдэг гэсэн үг. Яг нь энэ дээр нөгөө нэмэгдээд нөгөө хоёрын шинжилгээд нэр орж ирнэ л дээ. Тэгээд яг хүмүүс болохоор нөгөө энти явах бол гэл зөвхөн нөгөө хүзүүн нарын зай хэмждэг гэж ойлгоод байдаг. Гэтэл нөгөө тэн дээр чинь нөгөө 3 сар хүрчгээр чинь ургийн нөгөө ходоод нь харагдаад эхэлчин тийм ээ давсаг нь харагдчихна. Нөгөө одоо дөрвөн мөч маань үүсч үүрч гэдэг юм уу. Нөгөө ургийн нөгөө хамгийн ихний байдлаараа гажиг байна уу гэдгээ хараад эхэлчих. За дараагийн явах нь гэх юм бол 5 сартай. За 18-аас 27 хоногтой гэж үзэж байгаа. За энэ дээр бол харин өстө жинхэнэ нөгөө ургийн бүх бүтцээ нөгөө гар хуруу уруул тагнаа одоо чихний хэлбэр за тэгэл одоо нөгөө
бүх одоо нэг эрхтнүүдээ одоо толгооноос эхлээл одоо хөлийн уул хүртэл гэсэн үг. Тэг бүх эрхтнүүдийг үнэлцдэг. За дараагийн явах нь бол ер нь 7 сартай гэж үзээд байгаа. Тэгээд 7, 8, 9 сартай гэдэг. За энэ яхонууд бол ер нь ургийн нөгөө хөгжлийг үнэлж байгаа гэсэн үг. Одоо нөгөө ургийн гаж гэж яг нөгөө бүтцийн болон хөгжлийн гэж ангилчаад бүтцийн гэдэг нь нөгөө 5 сартай арчиж байгаа. За хөгжлийн гэхэр ч одоо нөгөө ямар нэгэн эрхтнүүдийн усчлалт, уйланхай ажилт те одоо өргөсөл, нарийсалч гэдэг юм уу. За нөгөө жим багталтууд, өсөлтийн саатал гэд эднэрийг илрүүлэх зорилгоор одоо тэр нөгөө 7 сараас дээшээ 7, 8, 9 сартай гэд үзэж байгаа гэсэн. Ийм тест даралтаагаар ингээд гой тайлбарлаад өгвөл ямар ч хүн ойлгохоор л юм байна. Би ч гэсэн яг энэ айгүй бол мэдээлэл донд бид нар байгаа болохоор та яг одоо өнөөдөр эмчийн саяын дараалалаар ингээд нэг сонсоод авчихад та барыг л мартахгүй байх. За тэгээд бид нар одоо ургийн эхо хийлгээд байна шүү дээ. Эхо хийлгэж байхад энэ дээр ургийн ерөөд ямар гажуудыг бид нар илүү илрүүлэх боломж байна. Тэгээд дээрэс нь одоо бид тэр ургийн гажигаас ерөөдөө одоо ургийн эхо хийлгэснээр 100% тэндээс эрсдлийг бид нар барьж авах боломж юу байдаг. За яг түрүүн хэлсэн шүү дээ нөгөө эхний 3 сартай эхо гэд. Тэн дээр бол юу яаж байгаа нөгөө ургийн хэмжилтүүдээ аваад нөгөө NTNB за тэгэл нөгөө бусад доплер хэмжилтүүд за тэгээд нөгөө хоёрын шинжилгээ гэдэг нөгөө тусаар нэг 2 дааврын төвшин үзэж байгаа. За тэрийгэ харьцуулаад нөгөө эрсдлийн үнэлгээгээд тэн дээр болохоор одоо нөгөө 21-р хоромсом 13, 18 гэсэн 3 хоромсомын эрсдэл. За дээрэс нь одоо нөгөө хожуугийн хордлого үүсэх эрсдэл гэдэг. Одоо тэн дээр ч нөгөө тухайн эжинжин даралт өндөрч гэдэг юм уу бусад одоо нөгөө асуумж юмуд авч чад үнэлж байгаа. Тэгэхээр даун одоо хамгийн илбэг тохиолдол нь бол нөгөө дауны гаж гэдэг. Тэр болохоор за хүзүүн нарын зайн л одоо ер нь 3 мм орчим ч юм уу те тэрнээс дээшээ байвал ер нь эрсдэлтэй байна гэж үзнэ. Бусдаар л эхо ч онш тавьдаг байхгүй. Яг илэрхийл өөрчлөлт биш бол. Тэгэхээр нөгөө тэр хүмүүсийн чинь болохоор эрсдэл одоо үнэлээд эрсдэл өндөр байна гэж гарчих юм бол одоо нөгөө ургийн усны шинжилгээ, нефт шинжилгээ гэдэг одоо нөгөө хоромсом тоолох шинжилгээ хийлгдэг. Тэгжээч л одоо яг нөгөө эцсийн байдлаар нөгөө даун байхгүй гэж онш тавигдана гэсэн үг. Тийм. Тэгээд мөн 3 сартад бол одоо нөгөө түрүүнээс нөгөө ходоод давсаг харагдана гэсэн шүү дээ. Тэгэхээр одоо чинь ходоод нь харагдахгүй бол тийм тэр чи одоо улаан нарийсэл битүүрэл байх магадaltaй ч гэдэг юм уу. За нөгөө хөвлийн урд хан тийм одоо нөгөө бүрэн бүтэн байна уу, эвэрхий байна уу гэл за нөгөө гавлын яс нь одоо тийм одоо толгойн яс чинь бүтэн байна уу ч гэдэг юм. Ингээд нөгөө ихний байдлаар хараад эхэлчихдэг гэсэн. Тийм. Тэгэхээр нөгөө эдгээр чинь нөгөө эрт үүсэж байгаа гажиг чинь ерөн жоохон тавилан мот байдаг. Ихвчлэн л одоо 4-5 сар хүрээл нөгөө өөр аймаг болдог ч юм уу. Тэгэхээр нөгөө нэг энэ хугацаа хэлээ заагаад хяналтанд үзүүлгээд байгаа чинь ямар нэг өөрчлөлт илэрлээ тэрийг тухайн үед нь л шийдэхгээл одоо тэгээд байгаа гэсэн. Тийм. За 5 сартай бол нөгөө түрүүнэлсэнтэй одоо нөгөө бүх бүтцээ үзнэ. Одоо тэн дээр яг нөгөө гар хурууны өөрчлөлт байна уу? За одоо нөгөө чих тийм ээ гадна талаас гэвэл за дээрэс нь одоо нөгөө зүрхний гажгууд. Зүрхэн дээр бол ер нь жоохон юу яадаг. Нөгөө дөрвөн хүндий тий одоо яг нөгөө бүтцүүд нь хэвийн байна уу гэж харж байгаа. Ер нь бол 5 сартай. Тэгэл тэр хэвийн байдгаас өөр байвал тэргээ гажиг гэж нэрлэж байгаа. Онцлогдох одоо жоохон хязгаарлагдмал гажигуд гэж бас байна. За одоо нөгөө зүрхний ил гажигуд л та нөгөө зүрхний цорхойнууд гэсэн үг. Нарийн төвшөнд байгаа тийм. Тий зүрхний цорхой нөгөө судаснуудын нарийслууд гэдэг. Нөгөө зүрхний цорхой ч нөгөө байрлалаас хамаарат бас хэцүү. Одоо нөгөө нэг илүү нэг гол руугаа ч юм уу том хэмжээтэй байвал яг хөө 5 сар 6 сар гэ онцлогдчихно. Гэтэл нөгөө зах руугаа байгаа нөгөө жижиг цорхойнууд ч онцлогддог. Тэгэл нөгөө төрсний дараа ихвчлэн нөгөө 1-2 сартай зарим бүр 4-5 настай ч онцлогддог. Тэгэхээр нөгөө одоо чи нөгөө яхаа үзэж байгаа бүх хэмжил хийлж байгаа. Ягаад гэвэл тий ураг одоо нөгөө тий бүгд одоо асуудалгүй гэж одоо ямар ч хэмжихгүй шүү дээ. За одоо ингээд би болохоор ер нь ингэдэг. За ингээл үзэж явж байгаа л тий. Одоо 9 сартай нөгөө яг сүлдүүдээ үзүүлж байгаа хүмүүстэй болохоор за төрсний дараа одоо нөгөө зулаа явах уу, түнхний явах уу тий тэрэндээ үзүүлээрээ. За хүүхдэд одоо төрсний дараа нөгөө хөхрөх, амьсгаадах тий одоо наандшгүй шүү дээ нөгөө хүүхд хөхрөөл амьсгаадаал ийм байгаа тохиолдолд ер нь зүрхэнд үзүүлээрээ гэж зөвлөдөг. Яг тэгвэл за яг нөгөө 5 мав гэл ингээд сар болгоно л баг үзэл явж байгаа. Гэхдээ тэгэл зүрхний цорх ер нь л их тохиолддог жоохон хэцүү. Одоо тэгэл дараа нөгөө төрснөөхөө дараа нэг хэдэн сарын дараа, жилийн дараа ч юм уу те
Одоо ирээл үзүүлж байгаа хүмүүс хэлдэг. Одоо ингээл үзүүлэлт чинь нэг тийм ашлагдсан гэл. Тэгэхээр чинь бас жоохон хэцүү. Тий. Тэгээ яг өдөр гар хурууны тэр нэг том гажууд бол 5-6 сартад бол ер нь ашлагдчихдаг. Тэгэхээр хамгийн хэлэх боломжгүй нь зүрхэл байдаг. Тийм байна. Одоо тэгээд эрт илрүүлгээр мөнгө сайхан сайд бас нэг юм аюулаа 6 дугаар ангийн 1-р ангид орж байгаа хүмүүс дээр бас юм илрүүлгийн ийм ажил хийсэн байл ш. Тэн дээр бас зүрхний ийм асуудалтай хүмүүс аягүй хоншлогдсон гэж би бас сонсч ирсэн. Тэгэхээр тэр чи ээж авдад нь хүртэл мэддэхгүй бид нар хүүхдийг илрүүлэг гэдэг юмыг ерөөхдөө хайцсан байл ш. Хүүхэд үнэхээр өөрөө бүр хэцүү байдалд орохгүй л бид нар хүүхдийг 100% ирүүл гэдэг зүйлийг тархиндаа ингээд бүр шингээсэн бэл. Одоо бодоод тахт бид нар одоо 4-5 настай хүүхдээ нэг очиод ээхад харуулчих гэж тархинд ер нь бараг л ээж авд байхгүй шүү. Тийм байхгүй. Одоо юу юм бэлээ штэ. Одоо ингээд нэг тэр зүрхний цорхойтой байгаа штэ. Яг уу ингээд хүүхд өөрөө зөөрөлгүй бол мэдгүй. Гэтэл хүүхд ч өөрөө аяндаа гүүч хөдөлж чадхаа болчихно. Жохон одоо цэцэрлэгт ороод ирэхээрээ те гүүч харахаараа л амьсгаадаар шуугтнаал эсвэл үеийнхнасаад жохон хүсэлт удаан байдаг ч юм уу. Тийм болчдөг. Ягаад тэгэхээр одоо тэр чинь бүтэн те зүрхний цорхой гүв үед бол хүчил төрөгчтэй тусч ингээд биеэр хангалттай эргэлдээд цорхой гэдэг чинь хүчил төрөгчтэй төрөгчгүүд хоёр холдоод ирэхээр бие махбод чинь хүчил төрөгчөөр дутагдаад эхэлнэ гэсэн. Тэгэхээр тэгэл ерөнхийдөө нэг хүсэлт удаашин сэтгэн бодох чадвар өөрчлөгдөх гэдэг юм уу ядраад идэг амархан ядраад идэг гэл те тийм болд юм шиг. Би тэгээд бас эмэгтэйчүүдийн дээрээс нь бас жирэмсний хяналтан дээр илүү тулгуурлаж одоо ургийн их байдаг эмчээс бас асуумаар байна л та. Одоо энэ ээжүүдэд бас миний энэ асуулт их хурж магадгүй. Таны хариулт ч гэсэн хурж магадгүй. Энэ юу гэхээр жирэмсэн байх хугацаанд тодорхой хэмжээний дааврын өөрчлөлтөнд угаасаа ямар ч эмэгтэй орж байгаа шүү дээ. Тэгээд тэр чинь өөрийгөө яг тухайн үед яг үнэндээ өөрийгөө ч ойлгохгүй төвшөнд очдөг. Одоо ихнэр дээр ижсэн хараад ойр хавийнхаа хүмүүсээс харахад ч гэсэн та өөрөө эмэгтэйчүүд юмч тэрийг бас гоё хэлэх байх. Тэгээд жирэмсэн байх хугацаанд ээжийг их гоё тайван амгалан байлгаа гэж ер нь зөвлөд хэлээд байгаа шүү дээ. Та бүхэнсээ хэлдэглэх те. Тэгвэл гэрт нь маш их хэрүүл уралтай. Магадгүй нөхөр нэг араар тавьдаг ч гэдэг юм уу. Нэг юм одоо хэрүүл урал ер нь ээжийг маш тайван байлгахгүй тийм одоо хүрээллийн орчин бий болоод нөхөр нь ч гэдэг юм уу одоо маш их зовоогоод одоо хадмууд нь ч гэдэг юм уу те. Энэ нэгний хүрээлэл гэдэг зүйл тэр ээжийг маш их стресс автуулсан байж болно. Энэ ээжэд хүрж байгаа энэ стресс дарамт энэ одоо хүмүүсийн хандлага тухайн ээжэд ер нь стресс гэдэг энэ зүйл их ингэж дарамтанд орсон үед тухайн урагт одоо ер нь хэр нөлөөлөл байд юм бол одоо маш их стресстэй л эсвэл маш их харамсалтай мэдээ сонсоод ч гэдэг юм уу ураг амьгүй болчлоо золовчлаа ч гэдэг юм уу ийм зүйлүүд бас байдаг юм шиг надад санагдаад байдیں۔ Та энэ дээр бас яг ээжийг ер нь яагаад тайван байлгах ёстой юм? Тэгвэл тайван байлгахгүй стрессийн өндөр түвшинд байлгаад байвал энэ ер нь яаж нөлөөлөд байгаа юм бэ гэдгийг таас өөрийнхөө яг одоо юунаас хэлж өгөөч. Өөрийнхөө харж байгаа өнцгөөс. Ер нь сүүлийн үед стресс гэж их ярьдаг болсон тийм стресс ядаргаа гэл. За стресс гэдэг чинь нэг одоо бие махбод дааврын бодисын солилцооны гэл маш их өөрчлөлтүүд орж эхэлж байгаа гэсэн. Тэгэхээр ер нь тухайн чинь хамаг булчин чангарна, зангирна те ядарна. Одоо тэгээд ирэхээр чинь урагт бас давхар одоо ургийн өсөлт хөгжилтөнд нөлөөлөх тэр чинь даавраар зохицуулагдаж байгаа шүү дээ. Одоо хүний биед одоо хэвэн биш одоо тийм болоод бодисын солилцоо өөрчлөгдөд ирэхээр ургийн өсөлт хөгжилт удаашна ч гэдэг юм уу тийм болно. Тэгээд хүн ядраад их стресстэй ирэхээр булчингууд их чангарна, зангирна. Одоо бидний ярьдаг тонус гэдэг. Тэгээд ирэхээр чинь л одоо тэр зулбах өсөлтгүй болох зулбах дутуу төрөгч гэдэг юм уу те. Одоо гинтийн ямар нэгэн цочрлоос болоод гэдэг байдаг штэ. Зарим хүмүүс ч одоо ямар нэгэн одоо түүний таны хэлдэг те тагуу мэдээ дуулсан ч гэдэг юм уу. Эсвэл айж цочсоноос болоод дутуу төрсөн ч гэдэг юм. Эн чинь нөлөөтэй байхгүй. Тийм. Тэгэхээр болж игэл жирэмсэн ээжүүдийг аль болохоор тайван байлгана тий. Мэдээж жимсэн болоод ирэхээр ч зарим хүмүүс хэлдэг ш нь одоо манай их нэр жоохон ууртай юуч болцсон тий. Одоо харьцахад хэцүү болцсон гэж хэлдэг ш. Тэгэхээр яг аль болохоор аргыг нь болох тий. Тайван байлгах. Бодвол тэр хүмүүс нэг их мөсгүй байгаа ш тий. Аль болохоор тий. Ядаж энд байгаа юм эндээ байдаг ч юм уу тий. Ийм байхыг ч юм уу. За эсвэл одоо тэр төрний хэлгээр нөхөр нь үгэнд орохгүй ч болно ш. Одоо чинь жоохон ажиллаас оройтох ч юм уу тий. За эсвэл одоо эрт тарчаад ирэхгүй байх. Эсвэл одоо илүү одоо тий найзууд руугаа илүү явдаг ч юм уу. Одоо тоглоом наадам гэдэг ч юм уу. Тэгэхээр мэдээж тэр хүн чинь байн хажуудаа байлгах гал тий.
ядаж нөгөө гиз томроод ирэхээр чинь нөгөө хөдөлгөд хэцүү шүү дээ одоо. Тэгээ ингээл нөгөө зүгээр ингээд сууж явахад л хүртэл ядарна тий. Тэгэл тэр хүн чинь нөгөө босоод гэр орны ажил ингээд байнга хийгээд байхыг хүсэхгүй учраас аль болохоор нөгөө хажууд байгаад тий туслаад ингээд байгаасаа л гэж хүсдэг баг гэж. Тэгэхээр тэр талаасаа л явал мэдээж тэр хүн чинь уурлаа гэж уурлахгүй байгаа шүү дээ тий. Нэг юм болохгүй болол урд. За тэгэхээр та бүхэн сонсч байна уу? Сая эмч хэллээ. Би ч эмчтэй санал нэг байна. Тэгээд тэр эмэгтэй хүн өөрөө уурлыгээд уурлахгүйгаа цаанасаа даавартай холбоотой энэ өөрчлөлтүүд, дааврын шуурга гэдэг юм тэр хүнд явагдаж байгаа болохоор айс цаана нь ойлгохгүй. Тэр хүн өөрийгөө ч ойлгохгүй байхад бид нар ойлгохгүй байх нь аргагүй. Гэхдээ бид нар тэр хүнийг тодорхой хэмжээнд нэг урт хугацаа биш ээ тий. Mongolian camel. Ингэний хормог. Хогийн шимт хормог. мг өндөр тунтай 100% эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй хөгшрөлтийн эсрэг хамгийн өндөр үр дүнтэй уудаг супер шингэн коллаген 100% байгалийн гаралтай аяг таваг угаагч хөөс доктор Уна өөх тосыг хоромхон зурд задалж сав суулгыг гялалзуулна 3 дахин химнэлттэй мөн олон төрлийн нэм бактерийн эсрэг үйлчилгээтэй учраас хүүхдийн угаж жимс хүнсний ногоо зэргийг угаахад тохиромжтой. Өнгө үнэр оруулагчгүй байгаль дээлтэй доктор Уна аяг угаагч хөөсийг гэрэлж гэр бүлээ болон их дэлхийгээ хайрлаарай. Эрч хүчтэй эрүүл амьдрах бидний сонголт хаалгай шампунь. Дөрвөн төрлийн хаалгай шампунийг үснийхээ онцлог тойлуулан бид хэрэглэдэг. Эрүүлэр үсээ хайрлая. Hydrate different. Ер нь ямар хугацаанд даавар эргээд ер нь хэвийн байдлага ер нь ордгийм бэ? Ер нь би бол нэг жирэмсэн болохоос эхлээл дааврын өвчлөлтөнд ороод нэг 2 нас хүртэл гэж би бол бодоод идэг. Та ер нь энэ дээр одоо ээжүүдийг хараад тахад ер нь бол ангаа ухаан дээр эмэгтэйчүүдийн талаасаа дааврын асуудал ер нь бас энэ гэр бүл салтанд их нөлөөлөд байх шиг би бол тэгж хараад байгаа. Тэгэхээр энэ дааврын асуудлыг ер нь хэдэн одоо эхнэр төрснөөс хойш хэдэн жилийн ч юм уу хэдэн сарын хүртэлх хугацаанд одоо нөхрүүд бид нар маш сайн ойлгоод одоо тэр анхаарлыг хандуулаад явчих юм бол энэ эргээд засрах боломжтой юм бэ. За ер нь нэг за жирэмсэн болсноос хойш за төр ер нь баг тэгэл хүүхд цэцэрлэгт ортол юм уу та 2-3 нас хүртэл. Гэтэ тэгээд тэр чинь бас нөгөө за нөгөө төрлөө те төрсний дараа одоо нөгөө хүүлэн барин шүн сэрэн босно гэл бас ядарна. Тэнгүүт одоо нөгөө хүүхд чинь нөгөө 2-3 настай хөдөлгөөнтэй болоод ирэхээр бүр ядарна штэ. Тэгэхээр нөгөө ойлгохоор ер нь тэгээд нэг 4 ер нь 2-3 нас хүртэл ер нь байд юм шиг байна. Тийм. Тэгэхээр нөгөө хүүхд чинь нөгөө баг үлгээтэй байх амар юм шиг санагдаж штэ тэр чинь босоод гүгээд даахгүй өмглээд даахгүй те унтчихлаа. Тийм унтчихлаа. Тийм. Яг энэ одоо баг 3 сар хүртэл те 4 сар хүртэл хөрвөөгээд эхэлдэг штэ. Тэр хүртэлх хугацаанд их амар байжээ гэж. Тийм. Тэгээд одоо нөгөө яг ойгараад нөгөө яваад гүгээд ирэхэр чинь бүр хэцүү штэ одоо хойноос нь байнга явна байрна. Тэгээд тэр хүн чинь байнга нөгөө хамт байгаа болохоор чинь те бид нар бол яг хөтэ нөгөө ажиллая гэж явчихна. Орой ирэл нэг өө миний охин гэл нэг ингэж байгаа л тэгэл унтаад өгч байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь тэгэл нөгөө ядаж нэг 2-3 нас хүртэл те цэцэрлэгт ортол нь ядаж нэг 50 байлгаад хамт те одоо нөгөө хүүхдээ хамт хардаг ч юм уу. Ядаж нөгөө орой нөгөө аавууд ажилласаа ирээл 2 цаг 3 цаг ч бай те хүүхдээ өөр дээр аваад ингэж яах юм бол ээж ч амарч байгаа гэсэн үг байхгүй юу? Ер нь бол тэгвэл нөгөө орой ирээл те хүүхд нөгөө бас л ялгаагүй л нөгөө ингээл унтсан ингээл байж байл тэгэл тэр хүн чинь бүр л ядраад гэсэн үг. Тэгээ гэтээ нөгөө чинь бас нөгөө дааврын өөрчлөлт байна. Хоёрт гэвэл нөгөө чинь гэр бүлийн уур амьсгал нөгөө нийгмийн хүчин зүйл те тэрнтэй их холбоотой юм шиг. Одоо тэгэл нөгөө хүүхдийн архуу гарч орох гэсэн гэл тэрнээс ахуулаад ер нь жоохаас. Тэгээ жоох хүүхдтэй цэцэрлэгт арай орох болоогүй насантай байхаар тэнд юусоо нэг юм торондоо шуур шиг амьдраад байгаа хөөе те хүүхдтэй хамааралтай байгаа шүү дээ. Дураараа гарч болохгүй нөхөр нь ажилдаа явчихна.
Тэгээ оройд хөвчрээд ирнэ. Тэр хооронд ямар шүний цагаар гарч одоо юу хийх вэ тийм ээ. Тэгээ дамаа нөгөө нэг бүр ойрхон төрсөн хүмүүс бол бүр хэцүү шүү дээ. Одоо нэг жил дараалцсан, 2 жил дараалцсан бол тий. Тэгэхээр чин тэгэл ер нь ойрхон төрсөн бол тэгэл баг эхний хүүхэд нь 2 нас үрээ цэцэрлэгт болоо дараагийн өөр нь 2 нас гэрч баг 4-5 жил болчихж байгаа ч тий. Тэгэхээр чи яг нэг тийм хугацаа заах бас нэг тийм юу юм шиг. Тэгэл нэг хүүхдүүд нэг цэцэрлэгт яваал за нэг тухайн чин өөрөө нэг гарч орно, ажил төрөлд орно, найз нөхдөд уулзна. Тэгэл ерөнхийдөө нэг сэтгэл зүйнээс арай гайгуулж гэл. Ер нь одоо нэг өдөлж байгаа хүмүүс одоо тий ингээд нэг ярилцж яхаар гэсэн. Хүмүүс ч бас ярина шүү дээ. Одоо би ингээд төрөөд одоо ойрхон төрсөн чинь тэгсэн тэгээд исэн гэл бас яриа л идэг. Их гоё нээлттэй ярьд юм байлаа. Та тэгэхээр бол эмэгтэй хүн эхнэрээ бол их гоё ойлгодог болцсон байгаа тий. За тэгэхээр би одоо бас их чухал асуулт асуух гэж байна. Энэ юу гэхээр хүүс. Гэхдээ бид нар хүүсийг шууд автоматар өөрсдөө тогтооход хэцүү гэдгийг ангаах ухаангаас тайлбарлаж байгаа. Маш олон онолууд байдаг юм байлээ. Гэхдээ яг миний хажууд сууж байгаа одоо эрхэм эмч бол яг ижидтэн шиг бидний хүүхдийн хүүсийг хилж өгдөг тийм хүн байгаа. Тэгвэл энэ хүүсийг бид нар одоо хэдэн сараас сүүлд ингээд бас одоо ингээд манай эхнэр ч гэсэн 2 удаа төрсэн. Гэхдээ ингээд үзүүлээд байхад уг нь бол нэг 3 сар хүрээд хүүсийг батуулдаг гэж яриад байсан. Тэгсэн чи одоо арай наан нь бас нэг үзээдэж байгаа юм уу? Яг тэнд үзүүлэхээр илүү бүр баттай хүүсийг хилж өгд юм а гэж хэлдэг. Ер нь та ингээд ургийн яхад ингээд харж штэ. Тэгэхээр эхлээд заримдаа тэр чи одоо нэг эрэгтэй хүүхдийн одоо тэр одоо бэлэг эрэгтэн гэдэг юм хилж ингээд бүгд эрэгтэй юм шиг харагдаж байгаа. Сүүл рүүгээ эмэгтэй болчдөг. Заримдаа эрэгтэйгэр үлдчихэж байгаа ч гэдэг юм. Анх угаасаа хүүс нь яг эрэгтэй юм шиг бүгд харагддаг ч гэдэг юм. Нэг ийм ярианууд ээжүүдийн дунд их байдаг. Тэгвэл та энийг яг ингээд үзэж яхад яг ямар хугацаанд илүүхээр энэ юуг нь илүү харж тэр эрэгтэй эмэгтэйг нь бид нар мэдгийн. Шууд ингээд одоо хүүхдийн нөө бэлэг эрэгтэн тэн дээр шууд харагдчихдаг юм уу? Энэ ямар үед илүүхээр зарим хүн тэгдэг штэ. Хүүгээ хэлжсэн аа ахаад нэг сарын дараа ч юм уу оцсон чинь охин болчлоо гэл ингээд яриад байгаа. Энэ яг юутай холбоотой ингээд ийм ойлголтын зөрүү яваад байгаа. За хүйс бол яг хуу эход бол мэдээч юу яаж байгаа. Нөгөө 3 сар хүртэл харж байгаа. Гэтээс нөгөө 3 сар гэдэг чинь бас эрт байхгүй. 7 хоногоос хамаарат ягаад гэхээр ургийн хөгжил чинь тэгэл ерөөсө өдөр л хурдцтай хөгжиж байдаг. За нэг 12-оос нэг 13-7 хоногийн хооронд бол нэг 60-70 орчим хувьтай л гэж харддаг. Тэгээ яг нөгөө өөрөж хэлснээр те одоо нөгөө бэлгийн төгөр буюу яг нөгөө хүйс ялгарч хөгжих үе чинь яг нөгөө заримдаа нөгөө хүү юм шиг харагдчихагаад тэгээд нэг 13-14 хоног хүрэхээр нөгөө охин болчдөг ч юм уу. Тэр нөгөө нэг бэлгийн тэр юуных нь хөгжилтэй холбоотой байдаг. За би ер нь нэг 13-7 хоногоос дээш ерөнхийдөө хвчлэн хүйс ер нь харддаг. Тийм. Тэгээд яг уу бас нэг 13-7 хоногтой хараад бас зүрсэн тохиолдол байгаа. Тий одоо тэр чинь нөгөө яг заастай нэг хүү байна гэл тий. Саяхан бас тэгсэн яг нөгөө за хүү байна гэл хар. Гэтэ яг нөгөө ялчгүй ингээл нөгөө зураг мөргөн дээр ингээл харахаар яг нөгөө хүүл харагдаад идэг. Тэгээ заастай хүү байна гэл. Тэгээд тэгсэн чинь тэр хоёр ч яадаг үлээ. Нэг 14 хоногийн дараа нэг зөөртөө ороод ирдэг. Нөгөө тооноос монос өгöd. Тэгээ харсан чинь хүрээд ирсэн юм шүү дээ. Тий. Тэгсэн чинь харсан чинь охин. Тэгээд тэр өмнө хүү юм уу охин аль нь байсан тэр? Өмнө хүүхэд нь. Өмнө хүүхэд нь төрүүлээ. Хүүтэй байсан мэлүү дээ. Тийм. Тэгээд ерөнхийдөө би тэгээ бус гайхаж байгаа юм чинь. За нэг өмнөх бас зураг харж байгаа юм би чинь 14 хоногийн өмнө тийм ингээд мэдээж нөгөө яхаа чинь зураг авч ижил баримтжуулдаг учраас ялтчгүй зургийг харахаар хүү юм шиг харагдаад байгаа. Тэгэхээр бас нөгөө хүйсэг бол ер нь нэг 13-7 хоногоос дээш бол ер нь бол харж байгаа. Тэгээд яг тухайн үедээ мэдээж нөгөө ургийн байрлал тоонус тийм нөгөө одоо хоёр хүлнийх нь тийм салтааныхын завцраар нөгөө хүйсэн судас ингээд дунжиж өрсөн ч юм уу ийм байвал бас харахад хэцүү байдаг. Тэгэхээр яг эхотоор бол тэгж харна. Шинжилгээгээр бол ер нь тэрнээс эрт бол бас мэдчихэд байгаа. Одоо 6-7 хоног 7-7 хоног гэдэг одоо нөгөө тэр XY хромосомыг ерөнхийдөө нөгөө эсрэг биетээр нь ч юм уу те шинжилээд хүү охин гэд бас харчаад байгаа. Тэгээ шинжилгээгээр бол яг илүү эрт мэддэг. Тэгээ эхонд бол ер нь хамгийн багадаа 13-7 хоногоос дээш. Зарим хүмүүс яг аль нь ч үсэн яг гэдэг үтсэн тийм магтлаар нь харуулчихъя гэл 12-7 хоног өдөртөө бол харуулдаг. Тэгээд нэг 60-70% гэхээр яг нэг 100-ны нэг 20-30-нд нь зүрдэг гэсэн үг. Тийм. Тэгэхээр зарим нь болохоор би өмнө ингээд танд 12-7 хоногт харуулахад та хэлжсэн штэ гэдэг байдаг байхгүй. Тэгэхээр яг тэр 70% нь л байсан байхгүй.
13 хоног гэдэг чинь 3 сар гарантай нөхс үү? Тийм яг уу юуны хугацааны үед яг уу 3 сартай гэдгээр л тооцогддог. Тийм. 3 сартай байх юм бол бүр яг баталгаатай хүнс нь харагдах юм байна шүү дээ. Тийм 13 хоногоос дээш гэсэн үг тий. Гэтэ тэгээд нэг 100 тохиолдолд одоо нэг 100-ны 1 юм уу 2-т нь бас яг 13-таас зөрчих гээд идэг. Нөгөө төрөний илтгэр те яг нөгөө харагдаад идэг. Тэгсэн мөртлөө дараа нь өөрчлөгдөж тийм бас байдаг. Тэгэхээр би болохоор яг тухай яг харж байгаа үед үнэхээр яг ингээд нөгөө 13 хоногтой харагдчихвэл хэлцдэг. За үнэхээр одоо ингээд харж болохгүй ч юм уу те ийм байвал ийм учраас ийм байх шүү гэд тайлбарлаад тэгээд за нэг 5-7 хоног 10 хоногийн дараа ч юм уу хараад хэлээд өгчдөг. Тэгээ хөөсч хэцүү шттэ тэгээд нөгөө зарим хүн ч олон охинтой олон хүүтэй байдаг. Эсрэгээр зөрүүлэх гээд байгаа шүү дээ. Тий зөрүүлэх гээд байдаг. Гэтэл одоо нөгөө одоо баахан одоо тий олон охинтой хүнд одоо хүү байна гэж хэлчихээр зөрчүүл хэцүү учраас нөгөө тухайн үед нь сайн л харахгүй. Тэр нь бас сайн л авалмаар юм байна тий. Тий яг хөө асуудаг юм. Мэдээж тэр чинь нөгөө бас л тэр үндтэй нөгөө бас л нэг мэдээд болгож байгаа учраас за одоо ямар хүүхдүүдтэй вэ тий төрсөн үү хэдэн хүүхдтэй вэ гэл. Тий за яг хүн охинтой хүмүүс бол нэг тоодог. За аль нь ч байсан яг хөө гэтээ мэдчихье. Яг нөгөө андшгүй байдаг. Зарим хүмүүс чинь тэгэл орж ирээл хүүсийг асуугаад байдаг байхгүй. За ямар хүүстэй вэ? Хүүс нь харагдах уу гэл. За тэгэхээр тэгэл за ер нь нэг хүүс нийлэл олон хүүхдтэй юм байна даа. Шууд хүүс яриад хэлүүлдэг чинь нэг хүү юм нэг охин л хүсээд нь штэ цаанаас тий. Цаанаасаа л нэг юм хүсэл орж иж байгаа байхгүй. Гэтэ одоо бас би өргөдөлтэй холбоотойс дугаар бас хийжсэн. Тэгээд яг хүүс гэхээр хүмүүс одоо нэг хүүхд төрүүлэх боломжгүй тийм маш олон хүмүүс байдаг. Тэгээд хүүхд төрүүлж явахдаа цаанаас одоо энэ ч бурхнаас өгж байгаа бэлэг гэж бид нэр яриад байгаа шүү дээ. Тэгээ хүү энэ охин байна. Энэ бол яг таны амьдралд өгж байгаа цаанаас нь тэр хүний одоо амьдралынхын зургаараа явж байгаа гэдэг шиг л хувь тавилангаараа ирж байгаа л байдаг учраас ер нь бол хүүснээр бүгдээрээ одоо охидуудтай ч байсан, хүүхдтэй ч байсан тэгэл боломжоор тэгэл одоо дараагийнх дээр нь одоо хүүсий чинь бас яг ярихад бас юу юм бэлээ те. Яг тэгвэл хүү болно. Яг тэгвэл охин гарна гэдэг онл одоо энэ хятад хуанлын манлы гэж байдаг юм байл л те. Тэгэл яг 50-50% юм байл шүү дээ. Тийм 50-50%. Тэр нөгөө нэг юу байгаа те. Одоо ч хүмүүс надад тэр нөгөө хуанлыг харж жирэмслэх юм бэлээ. Тэгээ орж ирээл хүмүүс тэгээ танд ярихад тэр нэг хэр яаж ах шиг байна. Ер нь л 50-50%. Тийм. Тэгэл зарим нь яг хуу таараалын, зарим нь таарахгүй. Тэгээ одоо тэр одоо нөгөө нас масаа нэмж хасч боддөг юм шиг байгаа нэгт. Хоёрт гэвэл одоо яг зүв боддог ч юм уу те. Тэр чи одоо бас дээр үеийн л уламжлалт арга штэ. Тэгэл тийм учраас яг баталгаагүй нэгт. Яг тэгж нөгөө жимсэлдэх хүмүүс олон байна. Тэгээд одоо ч тэгээ яг нөгөө харж байхад одоо хүйс төлөвлөгч юу ч гэнэ үү те. Бахан тийм ном юунууд байдаг юм байна. Тийм гэтээ хүмүүс бас тэрэнд нэг тэгж байх хэрэг байд юм болов уу гэж би боддөг юм штэ. Цаанаасаа л энэ анх үр тогтохдоо л тэгээ аль хоромсоом нэрж जैन те. Тэрнээсээ л яаж байгаа штэ. Шалтгаалж байгаа. Тэгэхээр тэр чинь нөгөө тухайн одоо удмын хүнд аль хүйснийх нь ген давмгай байдгийн те. Тэрнээсээ хамаарат янз бүр учраас тийм. Тэгэл зарим айлыг харагдахаар нэг хүү гарвал гэл айгүй хүүл гараад идэг те. Охин гараад бол охин л гараад идэг. Одоо тийч бараг 6-7 хүүхэд болж одоо нэг 6 хүүхэд болоод 7-х нь хүү ч юм охин ч юм уу ингэж гарсан айлууд бас их байдаг юм байл л те. Тэгэхээр бид хүүсэн дээр бол яг хэлэх онлын хувьд ч тэр ангаах хүнч тэр яг одоохондоо бүр баталгаатай юм бол одоогоор байхгүй байгаа. Тийм байхгүй. Гэтэ яг хүмүүс тэгэл мэдээж нөгөө охтуудтай байгаа л дахиад охинтой болсон ч гэсэн мэдээж нөгөө нэг тэр хүмүүс чинь уурлахгүй штэ. Баярлал гардаг байхгүй. Одоо ээжүүд орж ирэл үзүүлэхдээ хамгийн их асуудаг ч гэдэг юм уу. Ер нь ойлголтын зөрүү жоохон юм одоо байдаг, өөр байгаад байдаг. Та ч гэсэн хүмүүст ер нь яг энэ одоо тэр олон асуултуудад нэг хариулт өгчмөр ч гэдэг юм уу. Тийм зүйл ер нь хэр байдаг вэ? Ер нь ээжүүдийн энэ одоо хоорондоос их юм асуугаад би тэгжсэн чи ингэжсэн үү гэдэг асуултууд их байгаад байт юм байна лээ. Тэгэхээр одоо эмэгтэй хүн болгоны бие физиологи өөр явагдаад байна уу? Ер нь биенээсээ асуугаад би тэгжсэн. За одоо эрэгтэй эмэгтэй хүүхд төр хүртэл хийж ирээд байдаг шүү дээ. Охин байхаар арай нэг юм палбгардуу жирэмслээд хүү байхаар арай л цодгордуу ч гэдэг юм уу, нэм жирэмсэлж ин гэдэг юм хэлбэр яриад байдаг юм л да. Яг энэ ойлголтуудын зөрүү ер нь хэр байдгийг, ер нь хооронд яриад байгаа энэ зүйлүүд нь ер нь хэр таардгийг таны одоо анх ухааны энэ мэдлэг туршлагатай. За тэр гидсний хэлбэрээр нөгөө хүйс хүмүүс шинжээд байдаг штэ. Яг уу тэгээд зөрнөө бас. Тий. Тэгээд одоо нөгөө зарим хүмүүс чинь урагшаа юм шүүгүүрэл хүү байдаг гэл тэгэл харахаар охин байдаг ч юм уу те. Тэд нар ч яг нөгөө нэг
одоо нөгөө бидний яриад байгаа анагаах хүн чинь дандаа л нотлогоон дээр тий судалгаан дээр суурилсан учраас тэгэхээр яг эн чинь болгоо нөгөө уламжлалт одоо нөгөө дээр үсэл тий одоо юм байвал юм байна гэдэг харцсан зүйл. Тэгэхээр яг бас зөрдгөл гэсэн үг. Тэгээ яг бүгд одоо тийм байдаг. Ихэвчлэн асуудаг асуулт гэвэл тэр нөгөө түрүүний хэлсэн нөгөө 13 7 дээж гарчвал тий эрсдэлгүй болчдгүй л гэж их асуудаг. Тийм. Тэгэхээр тэр бол яг нөгөө жирэмсний туршдал эрсдэл байна. Тэгэхээр нөгөө хяналтандаа тогтмол үзүүлээд за ямар нэгэн зовир шинж тэмдэг илрүүл бие биенээсээ асуухгүйгээр эмчтэй л үзүүлээрэ хяналтандаа гэсэн үг. Тийм. Тэгэхгүй бол нөгөө би нэг ханаа төрчлээ те одоо ямар юм уух уу гэл би ханаа түрээд энэ имийг уусан чинь зүгээр болцсон штэ гэл те. Тэнгүүт нөгөөтг нь аваад ууштай. Гэтэл нөгөө хүний бие махбод ч өөр учраас тэр имийг уугаад тэр хүн идэхгүй байж болно. Яг үл тэр халдвар болсон тэр вирусын хэв шинжин ч өөрөж болно штэ. Тийм. Тэгэхээр тэр юунууд дээр байна. Дээрээс нь гэвэл нөгөө нэг хамгийн их асуудаг нь юу гэдэг нөгөө хүн судас үзүг орно гэж яддаг шнэ. Тийм. Тэрэн дээр хүмүүс бас их ач холбогдол өгөөд их асуугаад байдаг. Яг нөгөө хүн судас ч юм бол нэг заа нэг 20-30 см ч юм уу орчим урттай тэгэл усан дотор хөвөөл явж байдаг. Ургийн хөдөлгөөнөөр бол одоо нөгөө хүн судас нь орон гарна тийм ээ. Мэдээж нөгөө олон дахин ороох тийм одоо 2 буюу тэрнээс дээш ороох. Нэг ороосон байсан чи чанга ороочвол тэр чинь бас эрсдэлтэй. Тийм нөгөө бас нөгөө ураг одоо их хөдлөөд байна гэдэг чинь бас нөгөө ягаад үзүүлгээд байгаа юм гээд их хөдлөөдөх нь хүн судас бүр ингэ эрчлэгдчихэдэг. Эрчлэгдээд бүр ингэ чангараад. Тэгэхээр тэр чинь нөгөө нэг цус ингээд нөгөө чөлөөтэй ингэ явж явах хэвээр юм чинь ингээд чангараад нарийсчгаар нөгөө ургийн тусан хангамж багасна. Тэгэл одоо нөгөө тэр ургийн хөгжлүүдээс шах бүтэлт үүсэх тий одоо ураг амиг болгох ч гэдэг юм уу бас тиймэрхүү үүсгэх. Тэгэхээр нөгөө хөдөлгөөний сайн хянаа. Тэгвэл манай ээжүүдийн зарим хүмүүс нэг жоохон хайнгад байдаг. Тэгээд тэгж байгаа л нэг хөдөлдөг штэ тий. За нэг өдөр огт хөдөлгөөнд мэддэхгүй тэгэл маргааш нь ч юм уу ингээл хөдөлчдөг. Заримдаа 2 3 хоног хөдөлгөөнд мэддэхгүй болчдөг. Гинт хөдлөөд эхэлчихдээ ингээл тэгээд идэх байхгүй. Тэрэн дээр мэдээж тэр чинь олон авар нэгэндээ гэж тий олон хүн дотор янз бүр байна штэ. Зарим нь яг зүгээр тухайн ургийн хөдөлгөөний онцлог ч юм уу тий тухайн ээжийн мэдрэх юм өөр байж болно. Ер нь л хөдөлгөөн одоо хөдөлгөөсөө өөр л байгаад байвал үзүүлнэ л гэсэн үг. Тийм яг үл энэчлүү эрсдлээсээ л зэрэглээд байгаа шүү дээ. Хүн орооно гэдгийг бас яг амар их чухал юм ярьлаа л да. Би одоо 2 хүүхэдтэй. Тэгээ манай том охин дээр хүн ороогдоод тэгээл болол яг очихоор ингээл заримдаа орооцсон заримдаа зүгээр болсон. Тэгэл ороочингууд яг ээжүүдийн аавуудын боддог бодлоо амар тийм эрсдэлтэй юм их бодогдтiin байлээ. Тэгээд манайх баахан хүү дээр маань болохоор 2 удаа ороцсон байсан байхгүй. Тэгээ бүр яг охин дээр болохоор би тэр мэдээд байгаа байхгүй. 1 удаа ороцсон байсан. Тэгээ тэр маань яг төрөх үеэр нөр ингээ ашгүй гарцсан гэд. Тэг хүү дээр ингээ 2 ороцсон байнгут жоохон эрсдэл их байж магадгүй. Тэгээд нэлийн жоохон айцтай байсан л та. Тэгэд энэ мэдээж хөдөлгөөнтэй их холбоотой юм байна. Тэгэхээр энэ хүү одоо тухайн ургийн одоо тэрийг хүзүүг ороогод байна шүү дээ. Тэгэхээр хүзүүг ороогод байгаа энэ ээж илүү хөдөлгөөн хийгээд байгаатай холбоотой хүүхдийн хөдөлгөөн нэмэгдээд байна уу? Тэр хүүхдийн хөдөлгөөн юу ямар үед илүү ихээр нэмэгдээд идэг юм? Одоо 5 сараас эхлээд нөгөө хөдөлгөөн мэдгэж байгаа шүү дээ. Тэгэхээр за одоо ингээд нөгөө хөдөлгөөн ингээд анхны хөдөлгөөнөө мэдрэхлээ те. Мэдээж ихэндээ бол чинь байнга тогтмол мэдэгдэхгүй. За нэг 5 сар хагасуулаад ирэхээр за яг нэг өдрийн нэг тэр үед те одоо өглөө цэрэнгүүт хөдөлж जैन. За тэрнээс хойш нэг хэдэн минут те 30 40 минут ч юм уу цагийн дараа ч юм уу хөдөлж мэдэгдэнэ. Тэгэл ингээл нэг тодорхой үед ингээ хөдлөөд идэг. Тэгэхээр эхнээсээ тэрийг ажиглчаал. За өдөр болго яг тэр үед дээр хөдөлж гэнэ үү гэдгээл хянчин гэсэн. Тэгэл яг тухайн үедээ хөдлөөл мэдэгжээвэл хэвэн. Гэтэл нөгөө тухайн хөдөлт одоо мэд томрогцсон илүү хүчтэй болно. Тухайн хөдөлдөг үеуд дээрээ одоо нөгөө сайн хөдөлгөхгүй тий одоо нэг 2-3 минут хөдөлдөг байсан бол ганц нэг жигээд тий эсвэл сул ингээ хөдлөөд болдог ч юм уу эсвэл яг тухайн үедээ хөдөлгөхгүй байгаа дахиад дараагийн нөгөө хөдөлдөг үе дээр нэг жоохон сул хөдөлдөг ч юм уу ийм байх юм бол яг үзүүлэрэг зөвлөдөг юм. Тийм тэгээд нөгөө түрүүний хэлсэнчлэн хөдөлгөөн гэдгээр чинь л гол нь ээж нь өөрөө нөгөө ураг хэвэн байна уу тий одоо ер нь жоохон өөр байгаад тах шиг байна уу гэдгээл гол нь мэддэг зүйл байхгүй. Бусдаар л нөгөө бид нар чинь нөгөө өдөр болгоно яг тарахгүй учраас хөдөлгөөнөөрийн сайн хянаарай. Хөдөлгөөн л одоо өөрчлөгдөл үзүүлээрэ гэдэг. Тэр одоо ургийн хүзүүг ороож байгаа нь бол би бол тэр айгүй эрсдэлтэй юм байл гэж харсан. Тэгээд яг одоо манай хүүхдүүдэд төрөхөд би хамтаагаал орчтой юм л та. Тэгээд энэ дэр
2 удаа орооцсон байсан. Яг тэгээд өвдөөд очоод төрөөд яхад яг хүүхд маань нэлээд тийм хөхрөлтөй гарч ирсэн байхгүй. Нэлээд нэг бодоод юм жоохон боогдсон маягтай ч гэдэг юм. Тэгээ яг гарч ирээл мэдээж мундаг эмчнэрийн ачаар тэр чинь эргээд мөх хурдан хэвэндээ орж байгаа юм л та. Тэгээд энэ дээр ер нь бас хүн оролт гэдэг энэ зүйлийг бас их ажиглаж байхгүй бол бас их эрсдэлтэй юм шиг. Ер нь 2-оос илүү орон гэж бол арай байхгүй юу байдаг юм уу? Байна 3 орон 4 орон байна. Юу яаж байгаа өөрөө чинь нөгөө яриад байгаа ч юм болохоор төрөх үед байхгүй. Тийм төрөх үед. Мэдээж тэр чинь нөгөө 3 4 5 6 7 8 сар те 9 сар хүртэл бол хэд ороогоо тэд гарч байгааг бид мэдэхгүй шүү дээ. Гол нь тэгээд нөгөө хөдөлгөөний нараа гэдэг. Яг харж байгаа үедээ л орооцсон байна, гарцсан байна л гэж хэлээд байгаа байхгүй. Төрөх үед гэдэг чинь бол нөгөө төрөх байрлал олцсон те урагч нөгөө хангалттай хөдөлгөхгүй учраас тэр чинь нөгөө оролт нь хിവэрэ байгаад байна гэсэн үг шүү дээ. Тэгээд нөгөө төрөөд нөгөө ураг доошлж байна. Тэгэхээр чин тэр нөгөө хүн суц чинь татагдаад нөгөө чангараад тэгээд нөгөө төрөх үеийн бүтэлт ч юм уу оролтоос олж үүсдэг. Тэгэхээр тэрийг чинь нөгөө нэг төрхийн эмчнэр маань өөрөөсөө үзээд тэгээд үзчихэж төрхөөс өмнө яхаа тараад за хүн орооч уу ороогоогүй нү орооцсон байвал хэд ороосын чанга сул гэдэг нөгөө төрх үеч одоо нөгөө бас давхар нөгөө ургийн бичлэгээрээ хянаад хэрвээ одоо нөгөө олон орооцсон за жоохон эрсдэлтэй юм шиг байна тий одоо нөгөө дүүлэх үед одоо зүрхний цохилт одоо цөөрж багсах гэх юм бол яг тухайн үед нөгөө манай төрхийн эмчнэр маань нөгөө кесарийн заалт гардаг ч юм уу тэгж төрүүлдэг байхгүй. Мэдээж нөгөө сул орооцсон тий за тийм нөгөө төрөх үед эрсдэл багтай үед бол нөгөө яг нөгөө ургийн бичлэгээрээ хянж хагаад төрүүлчихдэг. Тэгэхээр тэр нөгөө яг нөгөө төрөх үед л орооцсон байгаагаа яриад байгаа гэсэн. Бусдаар бол тэр нөгөө 9 сараас доош хугацаанд бол нөгөө гол нь хөдөлгөөнөөрөө л хянана. Тийм бусдаар бол тэр чинь нөгөө ороон гарна тэгэл явж идэг зүйл. Зөв. Тэгэхээр мэдээж бид эмчнэртэй л итгэж байгаа учраас тэгээд эмчнэрийн ур чадварын ачаар тэгэл чи хүүхэд ирүүл гараад иж байгаа л их сайхан байгаа юм л та. Гэтэ бас энэ хүн орно гэдэг чинь бас жоохон эрсдэлтэй сан. Тий, ер нь бол яг эрсдэлтэй нөгөө анхаарч лахгүй болохгүй. Бас нөгөө хит тоохгүй байж болохгүй. Тий, эсвэл одоо нөгөө нэг бас хит их нөгөө нэг юу яагаад гэж болох. Анхаарал хандуул. Тий, одоо чи нөгөө би одоо чи хүн орооцсон байв лөө одоо орооцсон биш те тий чи одоо юм гэл он бол нөгөө хүнд чинь нөгөө санаад хүн чинь санаа зовоод эхэлчихдэг. Тэгэл нөгөөдөг чи байнгут бол нөгөө одоо нөгөө гарсан болов яасан бол зарим хүмүүс бүр нэг 7 өдрийн дараа буцаа ороод ирдэг. Эм чи нөгөө хүн судасны орооцсон тэр нь гарч үгүй тэрийг нэг харуулчих гэл ороод ирдэг. Тэгэхээр бас нөгөө яг нөгөө ямар үед үзүүлэх үү гэдгээл сайн мэд нөгөө хүнтэй хэлж яахгүй бол бас нөгөө хитэх санд бас нөгөө санаагийн зовчлол бац. Тэгэхээр эмчтэй л итгэх хэрэгтэй байна. Ер нь яг би зүгээр эрсдэлтэй байна гэж сая зүгээр эмчтэй ярилцаад эмч маань нададсан гоё зөвлөгөө өглөө л дөө. Тэгээд бид нэр мэдээж ургийнхоодоо харуулад хяналтанд байгаа юм чинь тэгэл ер нь асуудлыг бол аль аль талтал гоё шийдэх бүх зүйлийг ярьж байгаа. За сүүлийн үед хожууд төрөлт гэдэг зүйл их тохиолдод байна. Одоо ер нь бол төрөлт ер нь нэлийн гайгүй эрт бим шиг санагддаг байсан юм аа. Одоо зөв миний харж байгаа үнцгчтэй та бас энэ дээр өөрийнхөө харж байгаа үнцгийг хэлээрэй. Одоо сүүл рүүгээ энэ баг 28, 29, 30 настай бидний үеийн одоо эмэгтэйчүүд ганц бие айгүйх яваад байна. Хүнтэй хамт амьдарсан ч ер нь нэлийн орой нэг хүүхдтэй болно гэдэг ийм бодолтой яваад байгаа. Тэгвэл энэ хожууд төрөлт гэж яг эдэн наснаас хилээд байгаа тийм эрсдэл нэмэгддэг гэж бид нэр яриад байгаа. Ялангуяа одоо 35 наснаас хойш төрөх юм бол одоо тэр гажиг одоо ургийн гажиг гэдэг зүйл те одоо ээжийн хувьд ч хүндрэлтэй төрөх шиг гэх юм уу энэ асуудлууд их байдаг бах. Та тэгвэл энэ дээр ер нь хожуу төрнө гэд бүр ингэ бодоод байгаа. Ямар нэг ангаах ухааны мэдлэг эмчийн одоо зөвлөгөө байхгүй юм хүмүүсээс манай зөвлөгөөг үзчихэж магадгүй л те. Эсвэл арай эрт төрсөн тэгэнгүүтээ бүр хожуу сүүлийн хүүхдээ нэг 40-д ч юм уу гаргачих гэдэг ийм бодолтой хүмүүс байгаа бол ер нь хэдээс хэдэн наснда төрөх юм бол илүү эрсдэл маань харьцангуй бага байх юм. Хэдэн наснаас илүү хоошо төрөх юм бол нөгөө эрсдэл илүү нэмэгдэх гэдэг та бас энэ дээр хэлж өгч. Хожуу төрөлтөөр ерөнхийдөө нэг одоо нөгөө 30 наснаас дээш болчвол ерөнхийдөө тэгж нэрлээд одоо хожуу анхаан ч гэдэг юм уу те. Мэдээж нөгөө өмнө одоо 20 эдтэйгээ төрсэн бол дээр чинь тэхгүй штэ. Тийм. Тэгэхээр нөгөө анхны жирэмслэлт нь илүү нөгөө 30-аас дээш болчоор л тэгж нэрлээд байгаа. Нэгт хоёрт гэвэл нөгөө хожуу төрж байгаа хүмүүс өмнө төрж байгаагүй учраас нөгөө арцгийн ясны нөгөө хэлбэр хэмжээ тэ нөгөө ясчлалт нь ямар байх вэ нөгөө үе холбоо тэ одоо нөгөө тэрнээс шалшилтгаалаад нөгөө төрж чадахгүй байх өөрөөрөө арцгийн ясны өтрөх ч гэдэг юм уу тиймэрхүүнүүд байна. Дээрээс нь нөгөө нэг одоо энэ хугацаанд чинь тэгэл одоо хүн чинь 30 нас хүртэлтэй одоо нөгөө амьдралын хэв маяг
тэрнээсээ шалтгаалаад одоо нөгөө л тэр даралт хаван нөгөө чихрийн шижин тэ жин гэл одоо нөгөө нуруу зүвддэг бол одоо ингээл нөгөө бид нар ч нөгөө буруу суудаг тэ дандаа тэрнтэй холбоотой нөгөө нурууны суулт мөрөлд үүсэх гэл энэ болох нөгөө бүх эрсдлүүд чинь нөгөө ингээд үүсцэн явчихдаг гэсэн. Тэгэхээр нөгөө тэр хүн чинь өөрөө нөгөө жирэмслээд ирэхээр нөгөө жирэмсний явцад одоо нөгөө хүндрэл үүсэх, төрөх үед хүндрэл үүсэх ч гэх юм. Ийм учраас л нөгөө хожуу төрөлтөн дээр илүү эрсдэлтэй гэж зөвлөд байгаа. Тэр ургийн гажгийн талаас гэвэл мэдээж одоо нөгөө хүн 35, 36 гэдэг нөгөө нас яваад ирэхээр нөгөө хүний нөгөө хоромсон тий эдисийн одоо тэр нөгөө хуваагдах чадвар хэрэг ах уу нөхөн төлжих чадвар ч гэдэг юм уу. Одоо тэр нөгөө хоромсон гаж гэдэг чинь нөгөө одоо үр тогтох үед л те янз бүрийн мутац үүснээс болж л үсээд байгаа шүү дээ. Яг нэг эсийн хөвшрөлтэй л болж тайлбарлаад байгаа гэсэн. Тэгээд нөгөө 40 мөч гараад ирчих юм бол мэдээж нэг тэр чинь нөгөө одоо эрт үедээ тэр өсөлтгүй болох ургийн гажгийн тохиолдол чи ихсчдэг байхгүй. За тэгэхээр бид нар ингээд хүүхдээ одоо ээжүүд маань эхот очиод үзүүлдэг. За ургийн эхотоо үзүүлэхээр бас нэг зүйлийг хэлээд байгаа. Яг хэвийн байх одоо стандарт хэмжээнүүд гэж бол тэн дээр бас байгаад байгаа шүү гэн тийм ээ. Тэгэхээр энэ сард нэг ийм хүүхэд маань жинтэй байдаг юм а гэдэг зүйлийг одоо та бүхэн хэлж байгаа. Танай хүүхдийн ургийн одоо байгаа жин нь ер нь бол хэвийн байна гэж нэг хэлж байгаа. Эсвэл илүү одоо жин илүү байх шүү хүүхдээ чинь жин том гарах гэдэг шүү. Эсвэл илүү хоцрогдолтой яваад байна гэсэн энэ гурван зүйлийг ээж тэлдэг. Энэ юунаас хамааралтай хит их нэг жингийн дутагдал үүсээд байгаа. Эсвэл хич жингийн нэмэгдэл бас үүсээд байгаа. Энэ шалтгаанууд нь ер нь юу байдгийг эрсдлүүд нь ер нь хэр одоо хүнд ямар эрсдлүүдийг дагуулдаг юм бэ? За жин одоо том байх бага байх гэхээр яг юу яагаад байгаа. Хит том одоо нэг зарим хүмүүс чинь нөгөө нэг хугацаа гүйцсэн ч гэсэн одоо нэг 2 жилсэн 3 жил төрдөг тийм ээ илүү дээсэн ч гэсэн бас жоохон жижиг тэдэх бас хүн байна. Нөгөө жин багтай төрдөг хүн гэсэн онцлог. Зарим нь болохоор ямар нэгэн витамин нэмэлтийн хэрэглээгүй төрөлөө ажиллаа хийжсэн ч гэдэг юм уу тийм хүмүүс ч ингээл нөгөө 3 жил 700 800-аас дээшээ те 4 жил мэл төрдөг. Нөгөө нэгт нөгөө удамшил те нөгөө тухайны онцлог гэж байна. Тэлтийн онцлог. Хоёрд гэвэл мэдээж нөгөө нэг хит томрох чинь бас нөгөө ихийн нөгөө архаг гүчин нөгөө чихрийн шижинтэй ер нь холбож тайлбарладаг. Нөгөө одоо ч хүмүүс чинь нөгөө нэлээх нөгөө жин ихтэй байдаг болсон. Тэрнтэй холбоотой нөгөө чихрийн шижин үүсэж байна. За бас нөгөө жирэмсний чихрийн шижин гэж бас байна. Жирэмсэн үед үүсдэг. Нөгөө хооллолт жинтэй холбоотой. За хоёрд гэвэл нөгөө жин томрох гэвэл нэг иймэрхүү ерөнхийдөө шалтгаанууд байгаа. За жин багдах гэхээр одоо нөгөө ээжийн нөгөө хооллолт одоо нөгөө эрдэс витамины дутагдал тийм ээ. За дээрэс нь одоо тэр нөгөө даралт тавантай ер нь гол толбос тайлбарладаг. Тийм дандаа нөгөө эмгэг байдлаар гэвэл. Тэгээд жин багдах ер нь жоохон хэцүү. Яг тэгвэл нөгөө нэмэлтээр одоо эм витамин уугаад эмчилгээ ч юм уу те ураг дэмжих эмчилгээд нэр хийгээд бас ер нь заримдаа бас нөгөө хэвийн өсөлтөнд өөрч чаддгүй. Тэгэл бүр л нөгөө жин өсөлтөнд хоцроо яваад байдаг. Тэгэхээр чи нөгөө нэг хүүхэд төрөхч нөгөө дутуу төрн жин багтай төрн тэгэл нөгөө төрсний дараагаас хэцүү шттэ. Хэвийн жин бол яг хөө тэгэл нөгөө тухайн сардаа таарал. Эхон дээр болохоор яг юу ядгийг. Одоо чинь за 3 сартай хугацаанд бол ер нь нөгөө нэг ургийн уртаар нэмчихгүй учраас одоо нэг за хөвчлэн 5-аас нэг 7 см-ийн хооронд хэмжигдэж байдаг. 4 сартай үед бол нэг ургийн жин нэг 100 дунджаар нэг 150 орчим грамм 4 сартай. За 5 сар гээд ирэхээр нэг одоо 27 хоногтой бол нэг 300 орчим. Тэр нь ч нөгөө 21 гээл ирэхээр 350-аар 22 ирэхээр 400 ч гэдэг юм уу 7 хоногоос өөр. Тий. За тэгээд 6 сартай үед бол нэг 600 гаруй грамм жинтэй болчихдог. За 7 сартай гэхээр нэг хил 100-аас хил 200 грамм. Би нөгөө 28 гээ яг нөгөө тэр саруудыг хэлж байгаа шүү. Тийм. За 8 сартай буюу одоо 32 7 хоногтой гэхээр нэг хил 800-аас нэг 2 жилийн хооронд. Тэгэл нэг 36 7 хоног гэтэл нэг 2 хил 600-аас 2 хил 800-ийн хооронд гэл явчихдаг. Тийм. Тэгэхээр нөгөө нэг энэ жингээ мэдээж харна штэ. Тэгээд эн чинь бас нөгөө давхар нөгөө ургийн хэмжилтүүдээ аавна. За тэгээд нөгөө хэмжилтүүд гол нөгөө хоорондоо жигд ивэл хийвэн гэж үзнэ. Зөрөөд эхлэхээр л одоо эн чинь нөгөө өсөлтөнд саатж जैन, жин багдж जैन. За нөгөө аль хэмжилт нь одоо нөгөө бага байна, том байна гэдгээс хамаарат бас өөр өөр гэдэг. Тийм.
Тэгэхээр нөгөө тэр болгоныгоо харьцуулж ижил одоо хэвэн байна. Одоо жим баг байна. Энэ хэмжилт нь арай бага учраас одоо энэ эндээ анхааръя. Одоо ийм байж магадгүй ч гэдэг юм уу те. Өөрчлөгдөөл ирүүлдэг чинь нөгөө нэг за ер нь одоо энэ өөрчлөгчөөрч одоо жим багталт уу, өсөлтийн саатал уу, эсвэл одоо нөгөө нэг янз бүрийн нөгөө гажиг те одоо нөгөө одоо чинь мөчтүүд богиносол ирэх юм бол бас хэцүү байхгүй. Одоо нөгөө хоромсомын даавны хөнгөн хэлбэр үед хожуу үедээ илүү нөгөө дунд ч юм уу богиносох гэдэг. Тэгээд тэр чинь шууд нөгөө богино болонгууд нь бас тэгж үзэж болохгүй шүү дээ. Тийм одоо нөгөө ямар нэгэн ясны дутуу үйлчлэл эсвэл ураг өөрөө жижигхэн юм уу те. Одоо яг бол бас нөгөө өөрөө тийм жижиг ураг байж болно. Тэгэхээр энэ болгоны чинь гол нөгөө хооронд нь харьцуулна. Тэгээд эхний яг нөгөө нэг үзлэгээр шууд одоо нөгөө юм байна гэж хэлж болдог. Тэгэхээр ямар нэгэн одоо хэмжилт зөрүүд эхлүүл 7 юм уу 14 хоногийн зайтай үзчихэж тэгжээ тэр хооронд нөгөө өсөлт маань одоо тэр хоногоор явж гин үү бага байна уу гэдгээс хамаарч л тухайн үедээ бас нөгөө тэг зөвлөгөө өгдөг. Үнэхээр одоо нөгөө нэг бүр одоо илэрхий одоо өөрчлөлттэй богино те нэмэгдээгүй эсвэл бүр хит том байвал тэр чинь нөгөө хяналтын даа үзүүлнэ гэл ингээл цааш явна л та. Ургийн хот харж илээ гэж бодоход одоо ганцаараа байгаа нэг одоо хүүхдийг бол хянах нэг одоо асуудал ах гэж бодож байна. Ихэр одоо жирэмслэлтийг хянахад ер нь ялгаанд ер нь ямар байдгийг одоо тэнд хүүхдүүдийн хоёр одоо тийм аммиг одоо давхар ингэж хянахаар арай илүү ажиллагаатай байдаг. Та ер нь ихэр жирэмсэн ер нь одоо тийм ургийн хот харж зөвлөгөө өгөхөд ер нь харьцуулахад бодоход ер нь ажиллагаач гэдэг юм уу энэ зүйлүүднэр хэр ялгаатай байдаг. За яг гайгүй дээ. Гэхдээ ихэр жирэмсний үед болохоор мэдээж чинь нөгөө хоёр хүн л үзэж чинь гэсэн үг шүү дээ. Хоёр одоо ураг үзэж чинь гэсэн үг. Тэгэхээр бага сартай дүцгэд ер нь жоохон юу байдаг. Чангадаг. Одоо нөгөө хөдлөөлөлтэй хоорондоо зүрх барих те. Нэг ургийг одоо андуурах ч гэдэг юм уу. Яг нөгөө эрэгтэй эмэгтэй байвал амар. Нөгөө хүүсээр нь ялгаад ингээ хөөгд үтчихдэг. Тий. Ихэр жирэмсний үед гэвэл яг нөгөө сар болгон үздэг. Одоо нөгөө нэг онцлог нь гэвэл харин илүү эрсдэлтэй. Тий, эрсдэлтэй гэсэн үг шүү дээ. Тэр чинь ихэр жирэмсэл чинь нөгөө нэг ургийг бодвол хоёр ураг байна. Тий, одоо нөгөө тусан ангамж, хоол ижээл бүх юм нь одоо хоёр дахин шаардлагатай болно. Нэгт хоёрт гэвэл нөгөө гэд одоо тий жирэмс ээж минь гэж нэг ургийг бодвол дахиад тий тэрнээс илүү бүр томорно. Тэгэхээр чинь нөгөө тухайн үндэ нэг зөвөртэй. Хоёрт гэвэл ихэр ураг хөвчлэн нөгөө дутуу төрдөг. Ер нь нэг 8 сараас 9 сар тий 36 7 хоногтой л ер нь хөвчлэн төрдөг. Тэгэхээр чин дандаа нөгөө жим багтай бас төрөх гээд байдаг гэсэн. Тий. За яг хуу зарим хүмүүс бол 37 38 хүрэл 3 ил гарантай эдэр төрдөг л дөө. Гэтэ ихэнх нь ер нь нэг 2 ил нэг 800 900 ч гэдэг юм уу 600 700 ч гэдэг юм уу тий төрчөөд идэг. Нөгөө томроод ирэхээр чи мэдээж нөгөө доошоо их даралт өгнө тий тухайн өндөө зөөр өгнө дээрээс нь жирэмсүү нөгөө ихэр үед болохоор нөгөө тэр хожуу ордлого үүсэх эрсдэл бас үүсгээд байна ч гэдэг юм уу. Тэгээд нөгөө ихэр ургийг болохоор нөгөө хоёр ургийг хооронд харьцуулдаг байхгүй. Одоо нөгөө хоёр ураг тий одоо өсөлт нь яг жигэд байна уу жигэд биш байна уу. Тэгээд энэ чинь нөгөө нэг ихс гэдэг штэ тий. Одоо ихс чи одоо нөгөө нэг ихстэй юу хоёр ихстэй юу гэдгээс бас хамаарна. Нэг ихстэй ураг бол нөгөө нэг ураг нь илүү томрох нөгөөх нь арай өсөлтөнд саатах ч юм уу ингээд нөгөө тэрнээсээ хамаарат онцлогоос хамаарат бас жоохон хяналт илүү нарийн байх. Тэгээд ер нь байн тогтмол үзэгч гэдэг юм тийм юм яваад байдаг. Mongolian camel. Ингний хормог. Хогийн шимт хормог. мг өндөр тунтай 100% эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй хөгшрөлтийн эсрэг хамгийн өндөр үр дүнтэй уудаг супер шингэн коллаген 100% байгалийн гаралтай аяг таваг угаагч хөөс доктор Уна өөх тосыг хоромхон зурд задалж сав суулгыг гялалзуулна 3 дахин химнэлттэй мөн олон төрлийн нэм бактерийн эсрэг үйлчилгээтэй учраас хүүхдийн угаж, жимс, хүнсний ногоо зэргийг угаахад тохиромжтой. Өнгө үнэр оруулагчгүй байгаль дээлтэй доктор Уна аяг угаагч хөөсийг гэрэлж гэр бүлээ болон их дэлхийг хайрлаарай. Эрч хүчтэй эрүүл амьдрах бидний сонголт. Хаалгай шампунь.
Дөрвөн төрлийн хаалга шампуныг үснийхээ онцлогт тохируулан бид хэрэглэдэг. Эрүүлэр үсээ хайрлая. Hydrate different. Одоо нөө ихс гарах хэсэгт байрлалчаар тэр чинь нөө төрөх өөрөөр төрөх заалтгүй болчдөг гэж би ойлгож байгаа. Энэ ихс тэр байрлалаа болоход юу илүү чухал хүчин зүйл. Энд бол одоо ч рандомор гэдэг шиг ихс отч байрлаад байна уу? Одоо яг ураг зөв байралтай байгаад ах юм бол тэр чинь өөрөөрөө төрчөд байгаа. Тэгээ өөрөөрөө төрөх чинь мэдээж олон талын ач тус байгаа шүү дээ, тий. Одоо эйжент тэр хүтрийгээр ингээ гарч ирнэ гэдэг чинь маш олон бактеритай танилцаад одоо дархлын намж гэсэн арай илүү яг хуу биологийн хувьд одоо зөв яг замаараа гараад ирчихэж байгаа шүү дээ. Нөгөө одоо кесар хаалгаар гарч ийн гэдэг маань бас арай өөр замаар гараад ирчихэж байгаа. Тэгвэл энэ ихс энэ байрлал нь буруу байралтай байгаад байна гэдэг энэ мэдээ бас ээжүүдийн хувьд бол хүнд тусдаг шүү дээ. Тэгвэл юу ихсийн байрлалыг бид нар өөрсдөө сонгох боломж юу байгаа юм уу? Энэ зүгээр өстөний рандомор очоод байрлал болчиход байна уу? Ихсийн байрлалыг бол сонгох боломж байхгүй. Одоо нэг ихс одоо эхлээд хаана үүсэж байна? Тэндээ байрлалцдаг. Яг хоо таргад ихэвчлэн нэг 3 сар 4 сартад бол ихэвчлэн доор байрлалтай. Одоо нөгөө доор гэдэг нь умаа үзүүлтэйгээ ойрхон гэсэн үг шүү дээ. Нөгөө төрөх замтайгаа. За зарим нь ингээд нөгөө умаа зүргээ тулаад байрлалцсан байна. Зарим нь нөгөө захаараа жоох ингээд таглаад хагаа байрлалцсан байна, тийм ээ. Ийм үед бол 5 сартаагаас эхлээд нөгөө хэр зэрэг дээшээ шилжиж гэнэ вэ гэж харж эхэлдэг. Тэгэл нөгөө өөр аяндаа л дэршлэн гэсэн үг. Умаа томроод ирэхээр ихэнхдээ ер нь бол шилжчихдэг. Тэгэл нэг 3.5 3 см орчмоос дээш зайтай болчих юм бол хэвэн гэж үздэг. Зарим тэгэл нэг 1 см те 2 см дотор ингээл байгаа л байдаг. Тэгэх юм бол доор гэж үзнэ. Тодорхой хэмжээнд одоо 2 см орчим байвал нөгөө төрхийн хэмж маань үзэж хагаад за ер нь одоо өөр төрөхөд эрсдэл байна уу салдах эрсдэл гэдгийг тооцож хагаад өөр юу кейс рүү гэж одоо нөгөө үздэг. Тийм тэгэхээр нөгөө хүмүүсээр ихсэн байрлалыг асуугаад идэг. Тэгэхээр нөгөө 5 сараас дээш хугацаанд яг нөгөө нэг дээшээ шилжиж үгүй юу гэдгийг нь ер нь хардаг. 3 сартаа угаасаа баг ихэнх хүмүүс л ер нь бол доор байралтай гэж ер нь яг оны хариун дээрч байдаг. Дээрээс нь одоо нөгөө харахад ер нь тэгж барьждаг. Энэ нөгөө кейсер гэж ярьсан чинь тэр нөгөө хүн судасны бэхлэгдэлт гэдээ бас байгаа нөгөө ихсээс гарч байгаа. Тэрнээс шалтгаалаад одоо нөгөө хүн судас маань хальсан дээр гэж энэ ихс дээрээсээ биш. Тэгээд бэхлэгчүүл кейсерийн заалт болчихдог. Хальсан дээр гэдэг нэг юу гэсэн үг? Одоо нөгөө ихс ингэ байж байгаа шүү дээ. Гэтэл одоо хүн судасч одоо ингэ ихсээс одоо эндээс ч юм уу тий ихс дээрс ингэ гарах хэрэгтэй гэсэн. Гэтэл ихсдээс биш одоо нөгөө ургийн одоо нөгөө бүрхүүлтэй хэлсэн шүү дээ. Одоо ингэ үргэлжилсэн. Тэгээ тэндээс ингэ гарчдаг гэсэн. Ихсээсээ биш гэсэн үг. Хүн тэгээд гарч чинь тий. Тийм. Гол нэгсдээ багнаас тижил авахгүй. Одоо нөгөө бэхлэгдэж байгаа хэсэг маань одоо чинь мэдээж нөгөө ихсээс ингэж гараад ингэж нөгөө ихсээ дагаж яваад яг нөгөө гард бэхлэгдээд ингэж нэг наалдж байгаа хэсэг маань ихс дээрээсээ биш гэсэн үг байхгүй юу? Тэрийг хальс гэж нэрлээд. Тэгэх юм бол яг тижил бол авч байгаа сте. Авна гэтээ нөгөө арай бага авна гэсэн үг. Тэгэхээр нөгөө эний чинь бас л одоо нөгөө 4 сараас нь тий 5 сараас нь эхлээд бас энэ хүүн бэхлэгдэлтийг бас их хардаг. Тийм. Тэгэхгүй бол нөгөө 7-8 сар болоод ирэхээр харахад хэцүү болчихдог. Ураг өөрөө томроод нөгөө шахчихад нөгөө хаанаас гарч байгаа нь ингээд заримдаа ингээд нөгөө мэдэгдэхгүй. Тэгэхээр нөгөө тэр 4-5 сартай л хамгийн гол нь тэр нөгөө ихсийн байрлалаа. Дээрээс нь тэр нөгөө хүүн судасны бэхлэгдэлт нь хэвэн байна уу? Нөгөө тий экстер байна уу? Экстер биш байна уу гэдгээ гол нь харах нь чухал. Энд чинь нөгөө гол нь бас яг нөгөө төрлийг шийдээд байгаа зүйл шүү дээ. Кейсэр байна уу? Өөрөөрөө байна уу? За эсвэл нөгөө хальс болчвол за ер нь томроод ирэхээр нөгөө нэг ургийн жим багдах ч гэдэг юм уу тий одоо хоол тусаа хангаж багсна ч гэдэг юм уу. Тим юмудаас үүсдэг гэдэг. Наа чи яг одоо жишээл би 2 хүүхэдтэй учраас яг өөрийнхөө хүүхдтэй л бодоод байна л да тий. Яг ийм одоо яг таны сая хэлдэг шиг эн чинь бас өөрөөр төрхүү кесрээ төрхүү гэдэг бас нэг айгүй том шалтгааныг хэлж өгж байгаа маш чухал онцлог ба шүү дээ. Энийг бол одоо маш олон ээжүүд аавууд онцлогоо хэлж явахдаа ийм мэдээллийг л яг үнэндээ би өнөөдөр одоо тэмүүжийн хэмжээс л сонсож байна. Тэгээд яг хөө ийм зүйл яг тохиолдог учраас энэ мэдээллийг би мэдэхгүй ч магадгүй. Гэхдээ та бүхэн бас энэ мэдээллийг яг ингээд цаг алалгүй авч байгаа эхнэр нөхөр хоёр хамт сууж байгаад сонсох юм бол маш гоё ойлголтуудыг авах нэ. Тэгээд одоо манай яг YouTube хуудас маань одоо нэг 30 бараг 2000 дагагчтай болж байгаа. Тэгэхээр энэ хүмүүс бүгдээрээ гоё нөхөртөөгөө эхнэртэйгээ суугаад
магадгүй одоо яг те бага сартаа жирэмсэн байвал яг өнөөдрийн энэ бид бүхний одоо сэдвээ бас яг юу гэж нэрлэхээ бас эмчтэй ярилцж байгаа шийдэж гэж бодсон. Би бол нэг жирэмсний хяналт гэдэг сэдв байвал илүү байх болов л гэж бодсон. Гэхдээ би эмчээс санал асууна. Тэгэхээр энэ мэдээллийг та бүхэн ингээд гоё тухлаад суугаад авчих юм бол магадгүй би их нэртэйгээ бага сартаа жирэмсэн анхны болох гээд байж хад ийм мэдээллийг одоо Тэмүүжин эмч шиг ингэж гоё ойлгомжтой ярих хүн байгаад би яг нэг цаг гарan сонсох юм бол надад бол их гоё тийм одоо хүн чинь нэг айж имээсэн мэдгүйгээсээ болж л их алдаад байна, өвчлөөд байна гэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр энийг бас энэ мэдээллийн их зөв аваад анханасаа зөв ойлголтыг авчих юм бол хүн их гоё ойлгомжтой байна л та. Би бол одоо 3 дахь хүүхэд дээр бол энэ мэдээллийг бол их л гоё нямба чимба ингээл ойлгохоор байна. Тэгээд би хоёулынх нь ерөөхдөө яг яриа өндөрлөг тийшээ хандж байна. Гэхдээ би төгсөлт нь бас их хүмүүсийн хувьд их нийтлэг байдаг асуултыг асууя гэж бодож байна. Надад ч гэсэн энэ одоо байсан учраас. Тэгэхээр хоёул өнөөдөр яг жирэмсний хяналттай холбоотой, ургийн яхад холбоотой бас хүмүүсийн хувьд нийтлэг маш их олон хүмүүс асуудаг, хүн болгон мэддэг ёстой сэдвийн талаар хоёул өнөөдөр ярьж штэ. Жишээлбэл манай эхнэр одоо жирэмсэн байх хугацаанд дүүргийнхаа мэдээж имлэгтээр хянуулж байгаа. Энэ нэгдүгürt яг дүүрэг улстайгаа нэлээд холбоотой байгаад байгаа. Тэгээд дараа нь ч нэг декрет гэдэг мөнгө авдаг штэ. Тэр чинь бас энэ улстайгаа ингэж холбоотой байж мөнгө төгрөг нь орж ирдэг юм байна л да. Тэгэхээр яг энэ ойлголттой холбоотой нэгдүгürt яг улсын хяналт бол мэдээж сайн байна. Маш олон мундаг эмчнэр одоо Тэмүүжин эмч шиг за тэгээд одоо бидний үеийн биднээс тийш мундаг эмчнэр бол улсын эмнэлэг дүүргийн эмнэлэгт бол ажиллаж байгаа. Энэ хүмүүс хоёулах нь өнөөдөр ярьж байгаа маш олон жирэмсэн ээжүүдийг цаг хугацаанд нь гоё хянаад ингэ явж байна. За тэгэнгүүт энэ дээр ахаад нэг ойлголт орж иж байгаа. Тэр нь юу гэхээр манай эхнэр тэр хоорондоо ярилцж байгаа л мэдээж найз нөхөд таньдаг эмчээс асууж байгаа юм л. Тэнгүүд эндээс нэг юм ойлголт орж иж байгаа. Яг улсынхаа хяналтандаа явахаар тэр хяналт нь одоо ургийн яхад харуулахаар хугацаа нэгж байгаа хол юм шиг санагдаад байдаг юм байл яг энэ эхнэр жирэмсэн үед. Тэгээд эхнэр юу гэж хэлдэг вэ гэхээр хоёулаа нэг их сайн ахаад нэг үзчихдэг. Эхооны одоо тийм эмчтэр одоо очиод үзүүл яг одоо жишээлбэл тань шиг ч юм уу нэг эмчтэр очиод давхар бас нэг жоохон үзүүлчихээ гэдэг нэг юм ойлголт байгаад бид хоёр ингэж одоо үзүүлчихсэн байхгүй. Тэгээд тэр бол мэдээж бас хоорондоо санаа зовж исэн тэр асуудлуудыг бас яг тэр хүмүүсийн бас одоо улсын эмнэлэгт чинь угаасаа бид нар маш олон хүн тэнд үзүүлж байгаа. Тэнд харилцаа хандлага ямар одоо байх нь тухайн өдрөөс хамаарал эмч тэнд одоо маш олон хүнтэй харьцаж байгаа учраас дандаа инээж мэдээж харьцаад байхгүй. Зарим зүйлийг маш хурдан хэлэл өнгөрдөг. Тэрийг одоо эмэгтэй хүн сайн ойлгохгүй тэнд ингээл гар хавчиж байгаа байхгүй. Тэгтээ хяналт хийлгэж ийн үгүй хийлгэж ийн. Ахаад жоохон наривчлаа тэгээр ингэрэ гэдэг ойлголтыг тэн дээр 100% авч чадахгүй, ойлголтоо 100% авч чадахгүй гар хавчиж байгаа. Тэнгүүд энэ дээр ахаад нэг хэрэгцээ үсэж байгаа нь ахаад нэг өөр одоо эмнэлэг дээр юм уу хувийн эмнэлэг дээр нэг одоо ургийн эхоогоо давхар харуулад явъя. Тэр бол яг улсын хяналт биш ирнэ. Давхар ингээ харуулад явъя гэдэг ойлголтын дээр очиод үзүүлж байгаа. Тэн дээр тэгэхээр яаж нэг гэхээр мэдээ цаг авчиж байгаа. Маш их очир дараал тэн дээр мэдээж харцангуй гайгүй. Тэр хүнд өгж байгаа мэдээлэл одоо би их нэртэйгээ ороод үзүүлэхэд надад хүртэл их гоё. Нөхөр нэмгөл ингээ харилцаа хандлах хүртэл их гоё гэдэг юм байл шүү дээ. Тэгээд хэд ирэхэд чи хүн хүртэл их гоё тайвшраад за энэ чи хүүхдээ чи одоо ингэж юм. За хүүхдээ чи одоо энэ нүүрний юм байна, гарны юм байна гэд улсын юун дээр чинь баг нөхрүүд нь хамт бол баг орж чадахгүй хаад. Тэгэхээр хувийн одоо жишээл та үзэхээр нөхөр нь хамт орж үзэж байгаа шүү дээ. Тэг ингээд хамт ингээд нөхөр нь ороод үзчихээр тэн дээр бас яг хоёулаа хамт хүүхдээ хараад та бүхний дээр тайлбарлаж байгаа мэдээллүүдийг яг ингэж сонсоод ингээд явахаар мэдээж их гоё тийм одоо мэдээллүүдийг яг тэндээс нэлээд гоё авч байгаа юм л та. Тэгэхээр таны хувьд жишээлбэл одоо GB Med их ураг эмэгтэйчүүдийн эмнэлгийн эмэгтэйчүүдийн эмч тэгээд ургийнхоо харж байгаа. Тэгэхээр таны хувьд энэ хүмүүст ингээд үйлчлэгээ үзүүлээд явхад ер нь мэдээж өөр газар улсынхаа хяналтанд ороод давхар тань дээрээс нь үзүүлье гэдэг ийм ойлголттой хүмүүс их ирж байгаа байх л та. Тэгэхээр энэ ер нь бол хүмүүс зөвхөн улстай үзүүлээд яваад байх нь илүү чухал байна уу? Сүүлийн үед хүмүүс яг бид нар шиг ахаад нэг газар бас үзүүлээ гэдэг нэг ийм ойлголт байгаад байна шүү дээ. Энэний ач холбогдол та яг юу гэж харж байна? Арай илүү тэр одоо аппаратын хувьд илүү байна уу? Эсвэл цаг зав тэр хүн зарцуулж байгаа цаг хугацаа арай илүү мэдээллийг илүү сайн өгöd байна уу? Манай улсын эмнэлгийн эмчнэр бол угаасаа мэдээж нөгөө туршлагатай, чадвартай эмчнэр байгаа шүү дээ. Яагаад ингэж нөгөө хүмүүст нэг тийм ойлголттой байгаа юм гэхээр нөгөө тэр хүмүүст ч нөгөө тэр хүнтэй нөгөө тухтай ярилцах цаг хугацаа байхгүй байгаа шүү дээ. Яагаад гэвэл нэг дүүрэгт ч одоо хэдэн мянган хүн байна тийм ээ. Гэтэл одоо за хувийн эмнэлэгт бол яг за өдөрт нэг багтаа 10 тэрнээс нэг 20 30 хүн л үзэж байгаа.
Тэгээд тэр чинь цаг авчиж байгаа учраас нэг хүнд нэг 20-30 минут ч байдаг юм уу те. За тэгээд нөгөө тэр чинь нөгөө хэр ямар асуудалтайгаас хамаарад зарим нь 10 минут ч байна. Тэ тэр хугацаанд бол ярилцаад ингээд амжиж. Яг тэгвэл зөвхөн тэрийг нь л ярина гэсэн үг шүү дээ хувийн имлэгт. Гэтэл улсын имлэгтийн нөгөө хяналтан дээр ч одоо тэр чинь нэг 10 минутаар л явдаг байх. Яг тэгвэл энэ ч өөрөө нөгөө цаанаас нэг систем нь те програм нь өөрөө нэг хүнийг тэдэн минут үзэн ч гэдэг юм уу. Тэгээд одоо нөгөө тийм хугацаа тавьсан. Тэгэхээр чи нөгөө тэр эмчнэр чинь юу байхгүй шүү дээ. Ингээл нөгөө асуугаад л байдаг нөгөө болж игэл мэдээлэл бүх юмаа хүргэх гээд илүү нөгөө хурдан ярьдаг те. Тэгэхгүй бол мэдээж нөгөө тутам мэдээлэл өгчөөд болохгүй учраас тэгэхээр нөгөө хүмүүс нэгт нэг зарим хүмүүс нь сайн ойлгохгүй ч юм уу. Тийм болчиход байгаа шиг байна. Тийм. Тэгэхээр уг нэг тэр хүмүүс чинь нөгөө өөртөө олдож байгаа л тэр нэг 5-10 минутанда багтаал нөгөө хүндээ нөгөө хамаг юмаа хэлээл зөвлөөл за одоо ингээрээ тэгээрээ те. Илүү нөгөө нэг анхаарал татсан юмнуудаа л хэлж байгаа байхгүй юу. Тийм. Мэдээж нөгөө тэр хүмүүс чинь 20-30 минут үздэг бол бид нартэй л адилхан тий. Одоо нөгөө тухтаа ярилцсан шүү дээ. Одоо яаж гин, одоо тэгж гин үү, ингэж гин үү, одоо ингээрээ тэгээрээ гэж ярилцсан. Тэгэхээр энэ миний бодлоор тэр нөгөө цаанаасаа тэр нөгөө тухайн эмчидтэй нэг хүн зарцуулж байгаа тэр минутаасаа л хамаарч байгаа зүйл. Бусдаар бол одоо тэр улсын эмнэлгийн эмч нар одоо нөгөө юм одоо хүмүүс чинь тэгээд байдаг шүү дээ. Юм мэдгүй байх, эсвэл юм хэлж өгөхгүй байх, загнаад байх гэх юм уу тий. Тэр чинь тэр юунд биш байхгүй юу? Тийм тэр хүн мэдээж нөгөө цаг хугацаанд багтаал хамаг юмаа хэлж өгөхгүй л яараал сандраал тий. Одоо тэр чинь нөгөө зарим одоо нөгөө улсын эмнэлгээр үзүүлж байгаа юм шиг зарим нөгөө хоцроод ирчдэг. Тэнгүүтээ нөгөө очир дайраад орчдөг. Тэгээл нөгөө хүний чинь бухимдуулж байгаа ч ягаад гэвэл одоо тэр хүнтэй урдаа байж байгаа хүнтэй тий нөгөө тухтаа яриад юм өгчмөр байдаг. Нөгөө гадаа нь бүүн хэрүүлдэ одоо би төрүүлж ирсэн эсвэл би цагтаа ирсэн гээл тий. Би хоцорсон, чи хоцорсон гээл тэр нөгөө тэрнээс чинь болоод нөгөө хүний нөгөө ажлын орчин өөрөө тийм болчгоор чинь нөгөө тухайн чинь нөгөө жоохон бухимдалтай л болчихж байгаа байх. Тийм мэдлэг чадварын үед бол мэдээж нөгөө биднээс те одоо би ч юм бол нөгөө одоо улсад яг ажиллаж байгаагүй учраас те надаас мэдээж нөгөө олон талын мэдлэгтэй чадвартай л хүмүүс байгаа шүү дээ. Нэг та хоёрдугаар л техник тоног төхөөрөмжийнхний хувьд бол улсын эмнэлгүүд бол сайжирсан шүү дээ. Яг л одоо нөгөө бидний үзэж байгаа те одоо нөгөө эхотой адилхан л яхаагаар үзэж байгаа. Бас тэд нар чинь нөгөө бас л нөгөө тэр хэдэн мянган үзэж जैन өдөрт тэр 60-70 үзэж जैन. Гэтэл нөгөө тэр хүмүүс чи одоо нөгөө бид нар чи яг нөгөө ихвчлэн те 20-30 минутанда нөгөө зураг мөргийн авч өгөөд те одоо ингээд 50 үзэж байгаа. Тэр хүмүүс чи нэг 5 минутын дотор л гол хэмжилтүүдээ авч байгаа. Тэгэл нөгөө гол хэмжилт гэдэг чинь ургийн өсөлт ус ихэс те жин юуг үнэлээл. Тэгэл хэвэн байвал тэд нар чи нөгөө тэгэл цаасан дээр бичээл гаргачихж байгаа шүү дээ. Бусдаар л ингээл бид нар шиг ингээл тухтай суугаал одоо яаж гэн одоо тэгж гэн үү те. Яг тэгвэл эхо тэр улсын эмнэлэг дээр бол яг тэгвэл эхо үзэж байгаа юм чинь зөвхөн эхоныхоо эмчилүүдийг авлаа. Дүгнэлтээ өглөө. Тэгээд тэр дүгнэлтийг чинь тэр нөгөө жимсэн ээж маань хяналтын эмчтэр авч ороод тэгжээж нөгөө юу яаж байгаа. Гэтэл хувийн эмнэлэгт болохоор эхо үзэж байгаа би өөрөө эхогоо үзээд давхар нөгөө дүгнэлтээ ягаад зөвлөгөөгөө өгч байгаа байхгүй. Энэвэрээ л ялгаатай байгаа. Тийм. Уг нь бол нөгөө нэг эхо чинь шинжилгээ учраас те дүгнэлтээ бичлээ боллоо хяналтын эмч нь уншлаа одоо инким гэж зөвлөдөг. Тэгэхээр л яг нөгөө хүмүүс нөгөө хувийн эмнэлгийн эмчнэр илүү нөгөө зөвлөгөө өгдөг байдаг л гэж яриад байгаа байхгүй юу. Тийм бусдаар бол яг тэр хүмүүс завтай чөлөөтэй нөгөө цаг хугацаанд байвал хангалттай л адилхан л өгнө гэсэн үг. Тийм. Тэр нөгөө тэр хүмүүс чи хэдэн мянган хүнд үзэж байна. Өдөрт одоо 60-70-80 үзэж байна. Бид нар чинь нэг 20-30 үзэж байгаа. Тэгэхээр нөгөө үзэж байгаа нөгөө хүний тоо цаг минут чи өөр ингээд ийм дээр зураг хараад байгаа гэсэн үг. Тийм. Тэгэхээр аль болохоор нөгөө одоо жимсэн ээжүүд маань нөгөө улсын эмнэлэгтэй хяналтандаа үзүүлэхдээ нөгөө цаг хугацаанд нэгт очих хэрэгтэй тий. За дээрэс нь одоо хэрвээ хоцорсон бол одоо нөгөө дахиж цагаа авдаг юм уу тий. Үнэхээр яаралтай ажилтай бол өөрөх үнэн байдлыг хэлээд тий. Тэгээд үзүүлвэл мэдээж тэр хүмүүс ч аль болохоор л нөгөө жирэмсэн ирсэн байх ч үзэхгүй буц гэж хэлэхгүй шүү дээ. Аль болохоор боломжоор үзэл явуулахыг бодно гэсэн үг. Тэгэхээр нөгөө аль болохоор нөгөө хүнтэй нөгөө зөв харьцчихэж тэгэхгүй бол нөгөө ороод очиод нөгөө уурлал одоо чи үзэх хэвээр чи ингэх хэвээр гэл ирэхэр чи мэдээж одоо бүх юм дээ шүү дээ. Одоо тэр олон үүдэнд нүлээж байгаа нөгөө тэр хүнтэй 5-10 минут хэрүүлэхээр чинь нөгөө дараагийн хүмүүсийн чинь цаг нь хойшилчихна тий. Тэгэхээр нэг ийм л бүх юм л ерөнхийдөө үүсэж байгаа. Тий. Тэгэхээр цагтаа очиод эмчийнхаа дуудсан цагт нь очиод тий. За эм чинь ямар шинжилгээ өг гэсэн шаардлагатай шинжилгээнүүдээ өгөөд аль болохоор нөгөө өөртөө сайн анхаараарэ. Энд чинь ямар хэдэн жилийн гэх хүчтэй тийм ээ. Нэг хэдэн сар тий 9 сар ч юм уу. Тэгэхээр эн чинь байнга шинжилгээ өгөхгүй шүү дээ.
сар болгон одоо нэг за эхэндээ л олон шинжилгээ өгнө. Сүүлдээ тэгэл одоо 4 сартад бол одоо нэг шийсний бактериологч гэх юм нэг шинжилгээ өгч जैन. 6 сартаа болоод ирэхээр нөгөө 3 сарын дундаж те нөгөө сахар илрүүлэх шинжилгээч гэдэг юм ингээл нөгөө сард нэг юм уу 2 шинжилгээ өгдөг юм ингээл явдаг байхгүй. Тийм тэгэхээр нөгөө хүмүүс л нөгөө одоо ажил төрөлтэй холбоотой нөгөө ихэнх нь хүмүүс ажил хийж байгаа нөгөө ажлын цагаар дандаа нөгөө шинжилгээч өгд дандаа өглөө авддаг шүү дээ. Тэгэхээр нөгөө өглөө нөгөө очиж амжихгүй ажлаас нь чөлөө өгдөг юм уу ингээл нөгөө хойшлоод яваад идэм шиг байна. Тэгэхээр миний бодлоор одоо яг нөгөө жирэмсэн ээжүүдийг одоо ажил хийж байгаа те тийм хүмүүсийг бол болж өгвөл яг тэр нөгөө тоглолт одоо тэр үзүүлэх өдөр нь ч юм уу өдрийн тал те үдээс хойш ч юм уу уг нь ажлаас нөгөө цалинтай чөлөө өгдөг ч юм уу тэгдэг болчвол уг нь хүн чинь 50 үзүүлнэ шүү дээ цагтаа очно нэрнэ те тэгвэл 1-2 цагийн чөлөө авлаад хүчирлээ хоцорж очлоо тэгэл асуудал. Одоо улсын эмнэлэгт үзүүлэхээр зарим шинжилгээнүүдийг ч юм уу улсад авахгүй хэрнээ одоо гадуур өгдөг тийм шинжилгээнүүд байгаа юу? Одоо ялангуяа ургийнхоо тэр илүү хардаг наривчлалтай тийм юмнууд юу байгаа юу? Улс дээр харах боломжгүй ч юм уу. Тэ гадуур хувийн юмд үзүүлэрэ гэдэг ургийн тийм эхоны наривчлалтай шинжилгээнүүд юу байд юм бол. Яг нэг тийм байхгүй бах. Тийм яхад гол нь улсын эмнэлэг мань нөгөө ачаал ихтэй учраас одоо жишээ нь эхон дээр гэхэд дүүрэг дээр чинь 1 юм уу 2 имжил байгаа бах. Тийм тэгэхээр тэр хүмүүс чинь тэгэл өдөрт тэр хэдэн мянган хүний чинь үзэж бол амжихгүй цаг нь жолдохгүй тийм учраас л нөгөө хүмүүс гадуур яхад харуулад ингэж л явж байгаа. Тийм бусдаар бол нөгөө тэд нар чинь нөгөө нэг харж чадахгүйгээ төв рүү явуулж байгаа юм биш шүү дээ. Тэгээ цаг нь амжихгүй багтахгүй учраас л тэгж байгаа гэсэн үг. Яг уу тэр нөгөө нэг хоёрын шинжилгээ дэрч гэдэг юм уу те. Тодорхой нэг тийм юмуд байна л та. Тийм одоо нөгөө тухайн зарим имлэг нь авч जैन, зарим нь авахгүй байна те. Тэгэхээр бас л нөгөө шинжилгээ өгнө барин үзүүлнэ гэдэг чинь нөгөө цаг авдаг учраас нөгөө олон хүн чинь нөгөө зарим цаг нь болохгүй цаг хугацаанд давхцаад таарахгүй тэгэл одоо нөгөө хувийн имлэгээр үзүүлэх тийм л юм явж байгаа гэсэн үг. Тийм. Яг одоо яг нэг газрын хүн хянуулаад сүүлийн үед ихтэй бидний үеийн залуучуудын хэрэгцээ бол ер нь бас сонголт бол их болцсон байна. Энэ нь ч гэсэн надад их давуу талтай санагдаад байгаа юм л та. Зөвхөн бид нэр ингээд нэг газрын хянуулаад яана гэдэг бол бас тухайн хүмүүсийн хувьд яг нэг юм үйлчлэгээний хэрэгцээ гэдэг юм тухайн дутагдаад байна л та таньсаа хэлдгээр те. Маш олон одоо юу шахагдсан одоо манай их нэрс ингээл яг улсад л сайн үзэж байгаа гэдээ бүгд мэдж байгаа. Тэнд мундаг хүмүүс байна. Ялгаагүй хувьд ч гэсэн мундаг хүмүүс их байна. Гол нь тэндээс сэтгэл ханамж гэдэг юм яалтчгүй гэдэг системтэй холбоотой л жоохон баг гарч ирээд байгаа. Тэгээд яг хувийн юм одоо та бүхэн шиг яг юм хувийн ургийн ихо хийж байгаа юм эмчнэр дээр очиод үзүүлээд явах тэр сэтгэл санаагийн хувьд бол маш гоё тайвширлыг, маш гоё олон мэдээллийг авчдаг. Тэгээд бид нар бол одоо хоёр хүүхэд төр хоёулын дээр нь яг тэгж хянуулаа явсан. Тэр нь бол ийм одоо дараагийн хүүхэд дээр хийсэн бараг л тэгэх байх. Гэхдээ тэгж эход одоо бид нар нэг харуулмаар санагдаад хаяа харуулчихаар энэ бол бас тийм хортой бол биш. Энэ бол мэдээж ургийг харж байгаа учраас бүхэлдэн одоо тий жирэмсэн ээжийг харж байгаа учраас энэ одоо нэг томограф ч юм уу тий нэг одоо хүчтэй одоо эрентхэн шиг ч юм уу хор туяа бол харцсангүй бага учраас бид нар одоо ер нь бол их ойрхон харуулсан дөө эхний хүүхдээр бол их ойрхон харуулсан. Хоёр дахь дээрээс арай жоохон тайвширтай байл. Нэг жоохон мэдээд ирдэг юм лээ. Тэгээд ер нь гэхдээ харуулж иж тайвширдаг, мэдээлэлээс авдаг, гар хурууг нь харж гин, уруул амыг харж гин, нүд ам нь бүтэн байна. Иннээс их гоё таашаалыг аваад ээж гэсэн их гоё тайван стресс багтаа одоо тэр ургийг тээж байгаа. Энэ зүйл бол би бол зайлшгүй байна гэж харж байгаа. Тэгэхээр одоо танаа эмнэлэг дээр магадгүй одоо ингээ манайд орсон зочдуудыг эргээд дараа хүмүүс айхуу эрэл хайгуул болсон. Ер нь бол ямар ч подкастн дээр орсон тийм л байгаа баг. Одоо жишээлбэл одоо таныг магадгүй тэ харьяалаар үздэг ч юм уу тийм хүн бодчих магадгүй л дээ. Танд одоо үзүүлэх гэсэн хүн одоо альж дүүрэгт одоо давхар хяналттай байсан тань дээр очиод цаг аваад үзүүлж юу болох вэ? Тийм болно шүү дээ. Тийм хамаагүй үзүүлнэ гэвэл нөө цаг аваад тэгэл үзүүлчихнэ гэсэн үг тийм. Одоо тэр чинь заавал нөгөө бид нар чинь бол харьяал гэж юм бол байхгүй шүү дээ. Тийм ханаас ч үзүүлнэ тэгэл орон нутгаас ч гэдэг юм уу тэгэл хүмүүс ирж үзүүлдэг л дээ. Гол нь цаг авах хэрэгтэй. Тийм яг нөгөө цаг авна гэдэг байгаа нь нөгөө хүлээгдэлтэй одоо нөгөө жишээ нь одоо нөгөө цаг авахгүй ирчих юм бол тэр чинь тэгэл 20-30 минут ч юм уу багтаа тий хүлээн. Тэгэл одоо ингээд цаг авсан хүмүүсийн хувьд чинь бүр цаг 2 цаг ч хүлээх шаардлагатай учраас яг нөгөө цаг авчих юм бол тухайн хүн өөрөө хоцрохгүй ирчих юм бол үзлэг яг ингээд жигд явчихдаг. За нэг 5 минут хоцрох юм бол тэгэл дараагийн хүний цаг 5 минут гэл ерөөсөн ингээл яг ингээд хоцрох явчихдаг. Тийм тэгэхээр нөгөө цаг авч байгаа чинь нөгөө хүлээгдэл чирэгдэл үүсэхгүй тухайн хүнийг одоо тэр
эмнэлгийн газар нөгөө удаан байлгахгүй тий. Яг тэгвэл мэдээж тэр хүн чинь нөгөө одоо үзүүлгээл нөгөө хүүхдүүдтэйгээ ирнэ, нөхөртөөгөө ирнэ, ах их чаяж автайгаа ирнэ тий. Тэр нөгөө тэр хүмүүс чинь нөгөө нэг үзүүлэх гэж байгаа юм бол яг хөө тий үзүүлэл ингээл нөгөө хамт явж байгаа хүмүүс чинь нөгөө жоох удаан үлээгээд ирэхээс нөгөө залхаад эхэлчихдэг байхгүй. Тэгэхээр цаг аавна гэдэг чинь ер нь альч газар ер нь хамгийн чухал юм болчихж байгаа юм тий. Зөв соёл болж сууж байгаа шүү дээ. Тий. Тэгэхээр одоо яг хүмүүс бүр одоо сүлд амар болсон л доо. Яг л нөгөө цагтаа ирэл гол нөгөө 5 минутын өмнө ирчүүл амар идэх. Тий. Тэгчүүл тэр чинь нөгөө хүлээхгүй. Тэгээд нөгөө цагтаа ороод яваад. Тий. Эхний жирэмслэлтүүд анхны нөгөө жирэмсэн ээж аваад ер нь бол тэгдгийн 14 хоногтоо тэгээд байнга ирнэ. За нэг 2 дахь болоод ирэхээр тий нэг сард нэг болоод ирдэг. Гэтэ тэгж харуулах мэдрэмж бол гоё. Ээж аавууд бол өөрсдөө бүгд мэдж байгаа. Хараад мэдрээд ингээ хөдөлж байгаа. Сүүлдээ хөдлөд ирэхээр ингээ те хүл мүл ингээ гар мараар түлхээд эхэлж байгаа хөдөлгөөнийг мэдрэхээр баг өөрөөдөө хяналт тавиад эхэлж байгаа байхгүй те. За өдөрт би очил асуудаг байхгүй. За манай хүүхдийн хэр хөдлөв гэлээ манай өнөөдөр жоохон баг хөдлөө маргааш үзүүлэх үү гээл тэгэхээр за тгий гээл харуулж үзэл. Нөхрүүд нь илүү их хөдөлгөөнд мэдээд идэж шүү дээ тий. Орж нэг сайн хөдлөхгүй байна, нэг тэхгүй байна гэж тэгдэг. Тэр нь баг хяналтыг өөртөө хийгээд төгөлдөө хийгээд байна шүү дээ. За тэгээ өнөөдөр бид бүхэн бас энэ мэдээллийг хүрэхэд мэдээж Тэмүүж эмч бид бүхний бас үйл ажиллагаанд дэмжиж хамтарч ингэж оролцлоо. Энэ мэдээллийг би бол одоо 50 гаруй дугаар хийж байна. Гэхдээ яг ургийн эхотой холбоотой яг жирэмсний хяналт гэдэг юмд яагаад бид нар ингэж хамрагдаад байдгийг энэ үр хүүхдээ эрүүл өсгөх бойжуулах энэ хамгийн зөв эхлэл энэ одоо зүйл чинь өөрөө одоо хяналт байна. Ургийн эход маш сайн үзүүлж харуулж явах одоо нарийн мэргэжлийн эмчнэрийнхээ зөвлөгөөг маш сайн дагах одоо тэр эмэгтэйчүүд ээжүүд маань бас их дэг журамтай байх. За эргэн тойрны хүмүүс маань ч гэсэн ээжийг маш гоё дэмжиж тусалж стрессгүй байлгах гэдэг энэ олон хүчин зүйлүүдийн талаар бид тэр өнөөдөр цаг гарan ярилцлаа. Тэгээд одоо эмчийн бас яг одоо пэйж одоо эмнэлгийнх нь пэйж хуудас байгаа. Тэгээд пэйж хуудас дээр нь ч гэсэн их гоё мэдээллүүдийг бас эмч өөрөө тавьж байгаа юм байлээ. Тэгээд цааш ч гэсэн та тийм мэдээллүүдийг их гоё тууштай тавиараа энэ мэдээллүүдийг одоо над шиг болон эмч аавууд болон бусад одоо мэргэжлийн хүмүүс одоо хүмүүс зөндөө үзэж байгаа бах. Тэгээ энэ мэдээллүүдийг гэсэн та бүхэн пэйж рүү н ороод аваарай. Мэдээ зочинтой холбогдох хэсгийг би бол YouTube хуудсан дээр пэйжийг ингээд байнга байршуулж байгаа та бүхэн тийш ороод мэдээлэл авч байгаарай гэдгийг бол хэлэх байна. Тэгээ өнөөдөр цаг заваа зарцуулаад яг одоо ургийн эхо жирэмсийн хяналтын ач холбогдлын талаар би одоо өөрөө эмч хүн ч гэсэн одоо яг хүүхдтэй аав хүний хувьд их олон мэдээллийг танаас мэдж авлаа. Тэгээд их гоё ойлгомжтой бөгөөд энгийн үгээр ярих гэж бас нэлээд эмчнэр хичээдэг. Тэгээд нэлээд чармаалт гаргаж ингэж хоёулаа гоё ярилцсан их гоё үр дүнтэй урт настай дугаар болсон байх гэж би ч гэсэн дотроо бодож байна. Тэгээд таны цаашдын ажилд бас өндөр амжилт хүсье. За баярлалаа. Тэгээд одоо ийм сайхан нэвтрүүлэгтээ урьж оролцуулсанд баярлалаа. Тэгээд аль болохоор одоо нөгөө жирэмсэн ээжүүдтэй тий одоо энгийн үгэлгээр тий одоо нөгөө өдөр тутамдаа хийдэг ажлаа одоо нөгөө ойлгуулах гэж хичээлээ. За өстөх баярлалаа. За тэгэхээр бүгдээ мэдээж подкастаа үзээд дараа нь яхаа ойлгож байгаа тийм яг оролцсон зочин болгон мэдээж өөрөх дугаарыг бол үзэх байх. Тэгээд гол нь доор нь та бүхэн Тэмүүжийн эмчэд үзүүлж ийсэн Тэмүүжийн эмчийг таньдаг ч гэдэг юм уу. За энэ эмчэдээс үзүүлэхийг хүсэж байгаа тэдгэр хүмүүс сан сэтгэлээ доор нь их гоё бичээрэй. Энэ их гоё эерэг мэдээлэл одоо урмын хүчээр одоо бид бүхэн зочноо өрдөг. Тэгээд манай бас одоо баг хамт олон их гоё та бүхний урмаар ингэж одоо ажиллаж байгаа. Сүүлийн үед бол манай зочдын доор их гоё комментууд их орж ирдэг болсон байлээ. Тэгээ бүгдэнд нь баярлалаа. Мэдээж манай сувгтаа subscribe дараад манай багийн гишүүн болсноор энэ мэдчлэн чухал одоо подкастуудаа цаг алдалгүй утсан дээр чинь за мэдээлэл байдлаар очдөг байх бол энэ танд илүү амар байх болно. За тэгээд мэдээ subscribe дараарай, лайк дараарай. За хэрэгцээ хүнд нь шеэрлээрэй. За одоо жирэмсэхээ төлөвлөж байгаа болон за жирэмсэн ээжүүд маань хажуудаа нөхрөө суулгаад цаг гарган буюу маш бага хугацаа штэ энийг энэ дугаарыг бас хамт үзэх юм бол их гоё ойлголтыг хамтдаа авах бах. Тэгээ бид нар үр хүүхдээ эрүүл байхын төлөө хичээж хамтдаа зүтгэж байгаа. Зөвхөн ээж зүтгээд авах биш аав ч гэсэн хамт оролцоотой нийгмийн өдөө оролцоо ойр хавьгын хүмүүс ч гэсэн жирэмсэн ээжүүдийг маш гоё дэмжиж хүлээж авч байгаараа маш гоё ойлголтуудыг та бүхэнд бас өнөөдөр Тэмүүжийн эмч өглөө. Тэгээд бүгдээрээ дараагийн бас маш чухал дугаараар иргэн уулзлаа. Баяртай.